За. Манай багийнхын цахим ёс зүй гэдэг талаар нэлээд ярилцсан. Бас цахим ёс зүйг ярихаар илүү багшийн судлаач, оюутны судлаачийн одоо тэр тал руу нэлээд хэлбэж их орж ирсэн. Судлаачийн ёс зүй рүү. Мөнх цэцэг Батбаг багш мөн үү? Мөнх цэцэг очир. Аваад ирсэн л байна да. За, сайн байна уу гэж нэраа. Мөнх цэцэг багш байна. Интернет жоохон удаа тунстай уншаад авах гэж бодчихлаа. Бэлэн болсон юм уу гэж? Йоо, шеэрлсэн байгаа юм тий. Бэлэн болсон байна агшаа. За. За ярих уу тэгээд? Үгүй таны хүлээгээл байна. Аа за. За уучлаарай. За нийт багш нартаа энэ өдрийн мэндийг хүргье. Батлам алхын сургуулийн багш мөгцөг байна. За илтгэхэд ярахад бэлэн болно болж байна. За танай сургуулийн ясцын дүрмэд сахим ясцын зөвсөн зөвсөлт байдгүй гэд. За тэгээд бид тэд ясцын дүрмийг бол шинжилж харсан. Тэгээд манай ясцын дүрм бол ерөнхийдөө бол нийтлэг байдлаар бичигдсэн байгаа. Сүүлд шинжилж найруулагдсан хувилбар нь бол тийм хувилбараар гарч ирсэн. Тэгээд яагаад вэ гэхээр манай сургууль чинь зэргийн хагас сэргэлтийн зөвсөлттэй учраас нөгөө цэргийнхээ дүрмээр зөвсүүлэгддэг. Цэргийн дүрмдээ ёс зүйн маш олон зүйл заатууд байдаг байгаа. За тэгээд энэ ёс зүйн дүрмдээ бол цэргийн дүрмдээ бол ёс зүйн цахим ёс зүйн талаарх зүйл заалтууд зохимжинд бий. А тэгээд бас манай сургуулиуд ёс зүйн яг нөгөө цахим ёс зүйн талаар яг ёс зүйн дүрмд нь бол яг сургуулийн ёс зүйн дүрмд бол байхгүй ч гэсэн жил болгон одоо сургуулийн захирлын тушаалаар сургуулийнхаа ажилтан албан хаагч оюутнуудын дунд цахим орчинд яаж зүй зохистой ажиллах талаар сургуулийнхаа одоо байрын дотор те дүрмд хувцастайгаа интернетд бол зургуудаа хамаагүй байршуулахгүй байхаас эхлээд ийм заалтуудыг бол юу яж өгдөг байгаа тусгаж өгсөн ийм тушаалууд бол жил болгон гарч зохицуулагдаж байсан. За одоо бол сая 2022 оны 1 сараас эхлээд манай сургууль дээр бас нэг цахим ёс зүйтэй холбоотой ямар зүйл залт юу ямар асуудлыг ярьж байгаа вэ гэхээр нийт оюутнуудаа одоо цахимаар хичээлж байгаа. Тэгээд оюутнууд нөгөө семинар дадлагын даалгавруудаа хвчлэн одоо интернетээс бэлдэж байгаа гэдэртэй холбоотойгоор яаж цахим тэгээ зүй зохистой харилцах ажиллах уу тий цахимаас яаж мэдээллийг зөв авах уу семинартаа бэлдэхдээ тэр мэдээллийн их сурвалжуудаа яаж аваад яаж зохистойгоор түүнийг өөрөө одоо боловсруулад хичээлдээ бэлтгэж болох уу гих мэт ийм арга зүйн асуудлуудыг хичээл болгон дээрээ багш болгон хичээлийнхээ эхний 5 минутанд заавалж өгөө танилцуулж яа гэдэг ийм шийдвэрийг манай сургуулийн сургалтын албаас бол бидэнд хэлсэн. Тэгээ одоогор бол бид нар хичээлүүдтэйгээ зарим багш нар нь бол эхлээд хилээ явж байгаа. Ер нь бол одоо 2 дугаар семестрийн хичээл эхлэхээр бүгд энэ яг жигдрээд ингээд явчнаа. Манай сургууль нар цаг сэдвийн төлөвлөгөө гэж хичээлэх өмнө танилцуулдаг. Тэр танилцуулгынхаа эхэнд нь манайх ёс зүйн дүрмээр танилцуулж байгаа. Тэрэн дотроо харин тэр ёс зүйн цахимд яаж ажиллах талаараа илүү их одоо танилцуулаарэ гэсэн ийм юу өгсөн байгаа, чиглэл өгсөн байгаа. За дээр нь юуг сургуулийн ёс зүйн зөрчил гарч ирсэн үү гэсэн асуулт байсан тийм 2 дугаартан. За энэ асуултан дээр бол манай сургууль дээр бол цахим ёс зүйн зөрчил бол төдийлөн гардаггүй. Ягаад тэр жил болгон захирлын тушаалаар ийм оо мэдгэлүүд ирдэг. 1 дугаарт 2 дугаарт манайх нөгөө хагас сэргэлттэй учраас ер нь цахим орчинд бол тэгж яах тэр зөрчлүүд бол гараад байдаггүй. Ёс зүйн зөрчлүүд ерөнхийдөө манайд бол төдийлөн их оо гараад байдаггүй гэж ингэж ойлгож байна. За тэгээд одоо бол энэ цахим ёс зүйтэй холбоотой багш нар ч гэсэн яаж даалгавар юм хийх талаар бол мэдээллүүдийг хүргэх байхаа гэж ингэж бодож байна. Өөр асуулт байл уу гэх хэрэг. Баярлаа. За. За баярлаа.
За дөрөвдүгээр багта баярлаа. За өөр бусад багаас манай баг ажил хийсэн. Би манайх бас нэг танилцуулчихмаар байна гэсэн. Ийм баг байна уу? Тэгвэл за бүхэн дээр танилцуулъя. За ойлголт зургтгаар баг хэнийг бэрсэн дэж юу ах вэ? Бэрсэн дэж нэр байгаа юм байна. Аа бэрсэн. Аа за ойлголоо. За харагч энэ өмнө ширлэн дэлгэц харагч байна. А за манай сургуулиудын хувьд болохоор судалгааны өсвөн зохицуулалт өсвөн дөрөнд мэн суусан байдаг уу гэсэн ерөнхий асуулт байсан. Тэрний хувьд бол одоо хүмүүлийн ухааны их сургууль болон шихи утаг их сургуулийн хувьд ярилцаад бол яг сургуулийн хувьд бол өсвөн дөрөн болол байдаг аль аль сургууль дээр мэн байдаг. Гэхдээ яг судалгааны өсвөн дөрмийн тухай зохицуулалт бол төдийлөн байхгүй байна гэд үтсэн байгаа. Тэгээд сая ярилцаад бол ерөнхийдөө сургуулийн өсвөн зохицуулалтыг бол сургуулийн өсвөн дүрмээр бол тусгаалж оруулж өгөх бол шаарлалтай. Ер нь бол оруулах зөв юм байна гэсэн дүгнэлтэнд бидэд ярилцаад хүрсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө судалгаа шинжилгээнд тавигдж байгаа өсвөн зохицуулалт болон баримтлах дүрэм журмууд бол тухайн газар өгөх гэж байгаа өгүүлэлэг дээр тавигдчихж байгаа шаардлагуудыг хараад болон тэрнийхээ дагуу зохицуулагдаад хийгээд явдаг. Тэгээд мөн болон Монгол улсын хэмжээнд бол мөрдөгдөж байгаа эрдэм шинжилгээний ажилтны өсвөн дүрэм гэж байдаг юм байна. Тэгээд тэр өсвөн дүрмийн хүрээнд бол зохицуулагдаад явдаг ийм байдалтай бол сургууль дээр хэрэгжилт нь явагдаж юм байна гэсэн зүйлүүдийг нэгтгэж ярьлаа. Тэгээд ер нь бол сургуулийнхаа өсвөн дүрэмд бол судалгааны өсвөн зохицуулалтыг оруулах зүгээр гээд ямар ямар зүйлүүдийг оруулах зүгээр вэ гэд бид нэг ярилцсан богино хугацаанд бол дараах зүйлүүдийг авч үзлээ. За тэгээд ажилтан болон удирдлага шинжлэх ухааны коллективтэй байх гэдэг ихний залтыг бол оруулж өгвөл зүгээр юм болов гэд ярилцсан. Энэ дэр нь болохоор удирдах төвшний болон тухайн судалгаа шинжилгээ хийж байгаа ажилтан багш маань болохоор шинжлэх ухааны мэдлэгтэй байх хэрэгтэй. Мэдлэгтэй байж ч тэрнтэйгээ хамаатайгаар олвол өсвөн асуудлыг бол гарахгүй байх юм байна гэж үтсэн. Тэгээд үнийг олоод судалгаа шинжилгээ хийчихээд яг нэг судалгаа шинжилгээний дээрээ бол баталгаажуулж өөрийн гэсэн гарын үсгийн зураг одоо би энэ нэгийг бол яг өөрөө бичсэн юм а гэдгийгээ тодорхой тайлбар бичиж өгөөд тэрнийгээ баталгаажуулж ер нь бол өгдөг байх хэрэгтэй гэдэг нь бол яг сургуулийнхаа байгууллагынхаа өсвөн дүрмэн дээр бол зохицуулалт байдлаар нэмж оруулж өгвөл зүгээр юм болов уу гэж ярилж байгаа. Тэгээд дээрэс нь судалгаа шинжилгээний ажилтан ажил олгогчийн эрх үүргийг бол маш тодорхой тусгаж өгөх хэрэгтэй. Тэгээд судалгаанд ашиглагдсан дата өгөгдөл нь бол шинжлэх ухааны үндэслэлтэй бодит үнэн зөв байх ёстой гэдгийг бол өсвөн судалгаа шинжилгээний өсвөн дүрмээр бол тусгаалж бүр ингэж оруулж өгөх хэрэгтэй байна гэж ярьлаа. За тэгээд олон улсад тухайн бүтээл нь өмнө нь хэвлэгдэж байгаагүй. Тэгээд бусдын өмчийг хуулбарлаагүй болохыг бол үнэлгээтэй тусдаа үнэлгээний хороо гаргаад тэр нь бол тэрийг шалгаад тэгээд хэрвээ хуулбарлалт болсон байх юм бол түүнийг нь илрүүлэх байдлаар юм тусдаа үнэлгээний хороо бас байгуулад ажиллавал зүгээр юм болов. Тэрийг мэрэгчлийн тийм хороотой байвал илүү үр дүнтэй байх гэдэг ийм санал гарсан. Тэгээд судлаач багш өөрөө судалгааны өсвөн мэдлэгтэй байх хэрэгтэй. Тухайн сургууль дээр болон тухайн олон улсын төвшинд, улсынхаа төвшинд яригдж байгаа судалгаа хийх гэж байгаа тохиолдолд бол тухайн судалгаа шинжилгээнд ямар өсвөн дүрмүүд байдгийг, тэр өсвөн дүрмийг яавал би зөрчих юм, яавал зөрчихгүй юм, тэрэнд нь тохирсон байдлаар яаж өгүүлэлээ, судалгааныхаа ажлыг бичих юм гэдгийг мэддэг өөрөө судлаач багш өөрөө мэддэг байх ёстой гэдгийг бодвол өсвөн дүрмээр нь зааж өгөөд тэгээ тэрийг мэдэж эрэг баримтлаад судалгаа шинжилгээний ажиллаа хийдэг байх ёстой гэсэн ийм залтыг тусгаж өгвөл зүгээр болов уу гэж бодож байгаа. Тэгээд мөн хүнтэй холбоотой хүн дээр өөр дээр нь одоо юм уу эсвэл тухайн хүнээс судалгаа авж байгаа тохиолдол бол тухайн судалгаанд оролцогчдын сэтгэл зүй болон бусад тав тухтай байдлыг нь олол алдагдуулахгүй тухайн хувийн хувьд бол ямар нэгэн байдлаар тийм зөрчил үүсэхгүй байхыг бол бас тусгаалan оруулж өгвөл зүгээр юм болоо гэсэн ийм сандлуудыг бол ярилцсан байгаа. Тэгээд хуулбарлалт болон янз бүрийн ятсан зөрчил гаргах ерөнхийдөө тухайн
судлаач маань багш судлаач маань болохоор өөрөө ёс зүйтэй хариуцлага хүлээж чаддаг байх хэрэгтэй. А эргээд тэр хүнд бол мөн ёс зүйн хариуцлага хүлээлэх гэж байгаа тохиол тухайн ёс зүй алдсан байгаа хүнд хариуцлага хүлээлэхдээ тэр нөхөрт бол бас ёс зүйтэй хандаад олон нийтэд хамаагүй мэдээлэхгүй байх ч юм уу яг нөгөө өөрт нь тохирсон тэр зөрчлийг илрүүлэх тал дээр төвлөрсөн тийм арга хэмжээ авбал зохимжтой гэсэн ийм санаа энд гарч ирсэн байгаа. Тэгээд нотлогдсон зөрчил бол хэрвээ ноцтой байгаад ноцтой байх юм бол тэгээд ноцтой байдлаас нь хамаарад иргэний болон иргэний хуулийн хүрээнд бол арга хэмжээ авахар бүр тийм тусгаалan зохицуулж өгвөл бас зохимжтой юм болоо гэсэн ийм сандлуудыг бид авч үзсэн байгаа. За тэгэхээр ер нь бол нэгтгэж хэлэхэд бол бана Монгол улсын хувьд бол төдийлөн авч үзэж байгаа арга хэмжээ нь бол эрдэм шинжилгээний ажилтны ёс зүйн дүрмээр бол зохицуулагддаг. Судалгааны ажлыг удирдах тийм бодлогын чанартай тийм баримтчид байдаг ба тэр маань зөвлөмж ажиллаар явдаг учраас яг тийм шууд хэрэглэх шууд яг тэрийг баримтлаад ёс зүйн зөрчлийг илрүүлж тэрэн дээр арга хэмжээ авах бол боломжгүй байдаг учраас байгууллага болон сургуулиуд маань өөрснөө ёс зүйн дүрм дотроо судалгаа шинжилгээний ёс зүйн асуудлыг хүндсэн ийм тусгай хэсэг оруулж өгөх хэрэгтэй юм байна гэсэн байдал дээр манай баг нэгдсэн байгаа. За баярлалаа. За баярлалаа. Гэрийн даалгавраа амжилттай сайхан хийж хилцүүлэг өрнүүлжтэй бас бүтээлж ийм сан санаачлуудыг гаргасан байна. За энэний дашрамд хэлэхэд бол энэ судалгааны ёс зүйтэй холбоотой бас сургалтуудыг өмнө нь багшийн мэржил дэвшүүлэх институт нээлттэй боловсруулалтын төв бол хамтарч явуулсан. За энэ талаар материалууд бас Open Education Center гэдэг бидний YouTube channel энэ төр бол байрлаж байгаа шүү. Энийг бас ороод үзэрэй гэж зөвлөмөр ээ. За ингээд би дараагийн илтгэгчээр дуудъя. За Болормоо агш байна уу? Болормоо агшаа. За сайн байцгаана уу? Миний дуу сонсогдож байна уу? Сонсогдож байна. Та дэлгэц ширлээд байна уугүй? Тий, харагдаж байна уу те? Харагдаж байна. За тэгвэл би эхлэе. За өнөөдөр үгүй энэ ширлэхгүй шүү дээ. Усад багш нарт харагдаж байна уу? Харагдаж байна шүү дээ. Багшийн үгийн даалгавраа. Харагдаж байна, харагдаж байна. Болормоо агшаа та. Тий. Болвол юу яах вэ? Full screen хийх үү? За. За өнөөдрийн та нартай ярилцах сэдэв бол багшийн хөгжлийн 7210 гэдэг загвар байгаа. За. Энэ загварын талаар ярихын тулд ер нь хөгжлийн удирдлага гэж юу юм бэ гэдэг талаар нэг товчхон хэдгүүг хэлчихээд тэгээд багшийн хөгжлийн загвараа танилцуулъя. За энэ бол өөрчлөлт гэдэг бол ямар нэгэн тогтсон зүйлийг тодорхой нэг үзүүлэлтээр өөрчлөн хувирах үйл явцыг хэлж байгаа. Бүхэлд нь юм уу эсвэл бүр радикал байдлаар өөрчлөх нь бол чухал биш. За тэгээд энэ өөрчлөлтийг удирдах шаардлага яагаад гарч ирж байна вэ гэхээр энэ удирдлага бол юу нэ байгуулгын үйл ажиллагааг чанарын шин төвшөнд гаргах өсөл болон хөгжлийг дэмжих үйл ажиллагаа. За тэгээд энэ өсөлт дэмжлэг хөгжил ажиллагаанд бол тодорхой хэмжээгээр удирдлагын зүгээс хөгжлөх үү? Слайд нь гүөхгүй байх шиг харагдаад байна бидэрт. Энд бол хоёр дахь слайд дээр очсон байна. Юу яах вэ? Full screen болгох гараш ирэх үү? Чи аа за би ханаас гарах хүлээ. Ширхэ болчих тэгвэл. За чих. За. За тэгээд одоо энэ өөрчлөлтийг бол энэ голлон санаачилдаг, ивлүүлдэг ер нь тал нь бол хэдийгээр удирдлага байдаг ч гэсэн энэ удирдлагатайгаа хамтран өөрчлөлтийг хийхэд бол багш болгон оролцож байдаг. За тэгээд энэ удирдлага өөрчлөлтийг санаачилж хийхээс гадна нийгэмд болвол тодорхой хэмжээгээр технологийн өөрчлөлт нийгэм болон эдийн засаг үүсгэрийн байдлаад агаад би хоёр дахь слайдд хэлхэл ярьж байгаа. Тэгээ 50 хэрэгжээ. За энэ нөхцөл байдлаад агаад сургуулийн зүгээс бас хамааралгүй багш нарын зүгээс хамааралгүй өөрчлөлтүүд бас яг сургалтын орчинд давхар явагдчихдаг. Тэгэхээр энэ гадны хүчин зүйл буюу энэ нийгэмээс явж байгаа өөрчлөлт
сургуулийн удирдлага зүгээс хийж байгаа өөрчлөлт, багш нарын өөрсдийн хийж байгаа өөрчлөлт тодорхой хэмжээгээр слайд нь харагдахгүй байна. Цаг хугацааны хувьд болон одоо харагдаж байна уу тий? Дараагийнх нь слайд дээр очиж байгаа. За одоо харагдаж байна. За. За тэгээд энэ өөрчлөлт удирдлагын зүгээс хийж байгаа болон энэ багш ажилчдын зүгээс хийж байгаа өөрчлөлт нь тодорхой хэмжээгээр нэг өөрчлөлт төлөв байдлаа бас хоорондоо цаг хугацаа болон төвчл байдлын хувьд давхцаж байгаа. Одоо энэ зурган дээр харагдсан байж байгаа ногоон шар улаан өнгийн төлгөөнөөр тэмдэглэсэн байж төлөөлөлөө зурсан байж байгаа. Энэ гурван төлгөөн гурвуулаа тодорхой хэмжээгээр юун дээр физик дээр ярьдаг энэ төлгөөнүүд ирснаасад орсон буюу бие биенийгээ тодорхой хэмжээгээр дэмжиж хүчийг нь нэмж өгсөн тохиолдолд энэ удирдлага өнөөцлөлт бол үр дүнтэй байх юм аа гэж үздэг нэг онол байж байгаа. За дараагийнх нь слайд. За тэгэхээр энэ өөрчлөлтийг удирдах удирдлагын зорилго нь юу байх вэ гэхээр өөрчлөлтөнд минь байгууллагын багш нар нийт ажилчид ер нь оролцогч талууд бүгдээрээ бэлэн байна уу? Дээр нь энэ өөрчлөлтийг хүлээж авах хүсэлтэй байна уу, үгүй юу гэдгийг мэдэх. Дээр нь байгууллагын эрсдлийг аль болохоор багасгахад дэмжлэг үзүүлэх ийм хоёр зорилготойгоор энэ өөрчлөлтийг болов удирдна. За тэгэхээр энэ хамгийн түрүүнд бол байгууллагын удирдлага талаас нь хийж байгаа өөрчлөлтийн гол зорилго нь бол өөрчлөлтөд чадвараа нэмэгдүүлэхийн тулд ажилчдынхаа ямар шоу боломж бололцоотойгоор энэ өөрчлөлтөнд оролцох вэ гэдгийг илрүүлэх нь зорилго болж байгаа. За дараагийн слайд. За тэгэд энэ өөрчлөлтийн удирдлага яагаад энэ багшийн хөгжил гэдэг загварт юм чухал байна вэ гэхээр энэ хийж байгаа өөрчлөлт бол өнөөдрийн байж байгаа нөхцөл байдлаа тодорхойлоод маргаашийн буюу нэг хиттэй очих төлөвөө тодорхойлчихсан буюу алсын хараагаа тодорхойлсон байж хаад өнөөдрийнхөө байж байгаа нөхцөл байдлаас алсын хараандаа хүрэх чанарын шийдвэр байж байгаа болохоор энэ чанарын шийдвэрээ биелүүлэхийн тулд тухайн сургууль тухайн багш нар өөрсдийнхөө хамгийн сайн давуу тал ба яаж энэ өөрчлөлтөнд юу яах юм бэ? Өөрчлөлтийг манлайлагч болгож ашиглах юм бэ? Яаж давуу талаа нэвтрүүлэх вэ гэдгийг холбож өгч байгаа гүүрг болж байгаа учраас энэ өөрчлөлтийг бол тодорхой хэмжээгээр удирдах чиглүүлж өгөх нь чухал байж байгаа. За дараагийн слайд. За тэгэхээр өөрчлөлтийн удирдах бол байгууллагад тодорхой хэмжээний өөрчлөлт хийж яхад хүн бүрийг өөрчлөхийг болох шаардна. За энэ хүн бүрийг өөрчлөх шаардлагыг болохоор энэ Эдвард Дэмин гэдэг эрдэмтэн хувь хүний өөрчлөлтгүйгээр юу ч өөрчлөлт чадахгүй гэж хэлсэн байж байгаа. Тэгэхээр сургалтын байгууллага тодорхой хэмжээгээр өөрчлөгдөн шинжлэгдэнэ гэдэг алсын хараа эрхэм зорилгондоо тусгасан байж байгаа бол энэ өөрчлөлтөнд хүн болгоны багш болгоны тухайн байгууллагын ажилтан болгоны хувь нэмэр чухал болж ирнэ. За тэгэхээр энэ өөрчлөлт хийх гэж байгаа шинэ шийдвэр төлөвлөхийн тулд давуу талаа нэвтрүүлэхийн тулд болон хүсэж байгаа үр дүндээ хүрэхийн тулд энэ байгууллагын удирдлага нь өөрчлөлтийнхөө удирдлагыг хэрэгжүүлнэ. За дараагийн слайд. За тэгэхээр энэ өөрчлөлтийн удирдлагыг бол хамгийн гол санаа нь хийх санаа нь болохоор энэ сэтгэл зүйн оюун санааг нь татах гэдэг ийм концепцийг болов энэ Пенсилвания их сургуулийн гаргасан загварт бол тусгсан байж байгаа. За энэ тэгээд өөрчлөлтийн удирдлага бол нийт тухайн сургуулийн багшигаа юм уу ямар хин нэгэн ажилтныгаа түүгээд үзчлэр хүн төвтэй өөрчлөлт гэж нэрлээд за энэ өөрчлөлт нь бол тасралтгүй суралцах хамтын ажиллагаа инновацийг нэвтрүүлэх боломж олон эрхээ өргөжүүлэх гэсэн ийм дүрм гол санааг агуулж байгаа. За тасралтгүй суралцахын тулд бол багш болгон өөрөө өөртөө шинэ боломжийг үүсгэх хэрэгтэй. Career mobility буюу тодорхой хэмжээгээр тасралтгүй суралцахын тулд зөвхөн ажлынхаа байран дээр байгаад ахгүй их хөдөлгөөнтэй байгаад гадаад орнд очиж суралцж болно. Үйлдвэр ажихуйн байгууллагад очиж суралцж болно. Нийгмийн ямар нэгэн үйл ажиллагаанд оролцож суралцж болно. Аль болох юутай суугаад байхгүйгээр монголчуудын ярьдаг нэг суусан цэцнээс явсан тэнэг дээрээ гэдэг энэ санаа бол энэ бас явж байгаа. За дээр нь болохоор ажлын өдөр болгон давтагддаг үйл ажиллагаагаа дамжуулж суралцах шаардлагатай гэж үзэж байгаа. За энэ хамтын ажиллагааны хувьд бол хамтын ажиллагаа бол хил хязгааргүй байж ах ёстой. За дээр нь хамтын ажиллагааны хамгийн гол илэрхийлэл хэлбэр нь бол ер нь мэдлэгээ хуваалцах үйл явц гэж тодорхойлсон байгаа. За инновацийн хувьд бол энэ орчин үеийн хатан хурдан өөрчлөгдөж байгаа
энэ технологиудыг бол аль болох нэвтрүүлэх, ялангуяа боловсрол гарч байгаа боловсролын инновац сургалтын энэ технологийн инновацуудыг бол илүүдлэх үүрэг хэрэглэхийг санал болгосон байж байгаа. Дээр нь ер нь шинээр гарч ирж байгаа технологийн болон хувь хүний хоорондын харилцааны энэ шинэ боломжуудыг аль болох төлөвөөр ашиглаж явахыг зөвлөсөн. За энэ боломж болон эрхээ өргөжүүлэх гэдэг энэ санаан дээр бол аль болох бүх багшийн хэрэгжилж байгаа тоног төхөөрөмж мобильны буюу энэ хөдөлгөөнтэй байж өгөх хэрэгтэй. Багш бол хэрэгцээ шаардлага гарсан тохиолдолд хаанаач хизээч болов суралцах боломжтой, үйл ажиллагаагаа үргэлжлүүлээд явж авах боломжтой байж өгөх хэрэгтэй гэдэг санааг оруулж гсэн байж байгаа. За дээр нь төвөггүйгээр өөрөө өөртөө үйлчлэх буюу өөртөө яг тухайн хөгжих боломж үйл ажиллагаандаа эсвэл сургалтынхаа үйл ажиллагаа тасралтгүй явуулах үйл ажиллагаандаа хинэрч юугаар хамааралгүй байдлаар үйл ажиллагаа явуулж явах чадвартай байж ах хэвээр гэдэг санааг оруулсан байгаа. За дараагийнх нь слайд. За тэгэд энэ хүн төвтэй өвчлөлийн удирдлагыг бол хэрэгжүүлэхдээ бол хамгийн нэг таван алхам тавьж байгаа. Эхний алхам дээр нь болохоор яагаад өвчлөл хэрэгтэй байж байгаа вэ гэдэг ухамсарлах хэрэгтэй гэж байгаа. За тэгэд энэ ухамсарлахтаа бол юуг өвчлөх гэдэг юм бэ? Яагаад энэ өвчлөл хэрэгтэй байна вэ? Өвчлөгдөхгүй байгаадах нь тухайн байгууллагад юм уу яг тухайн нэг багшид ямар эрсдлийг авчрах юм бэ? Өөрчлөгдснөөр ямар давуу тал бий болох вэ? Ямар үр ашиг бий болох вэ гэдгийг бол ойлгох хэрэгтэй болно. За хоёр дахь шат нь боёо өөрчлөлтөнд оролцох. Тэгээд энэ өөрчлөлийг дэмжих хүсэл гэж байгаа. За энэ бол миний хувьд өөрчлөлт гэж юу хэлэх вэ? Миний ажил яаж өөрчлөгдөх вэ? Миний карьер яаж өөрчлөгдөх вэ? Миний өдөр тутмын хийдэг үйл ажиллагаа яаж өөрчлөгдөх вэ гэдгийг бодож бол төлөвлөх хэрэгтэй болно. За гурав дахь алхам нь бол өөрчлөгдөх талаар мэдлэг буюу энэ ямар үйл ажиллагаагаа хизээ өөрчлөх вэ? Амжилтанд хүрэхийн тулд яг юуг мэдэж авах хэрэгтэй вэ? Юунд суралцах хэрэгтэй вэ? Юуг чаддаг байх хэрэгтэй вэ гэдгийг тодорхойлох хэрэгтэй болно. За энийг тодорхойлж гэхээр энэ тодорхойлсон юунуудаас шаардлагуудаас хамаарат ямар сургалтанд хамрагдах хэрэгтэй вэ гэдгийг тодорхойлно. За дараачих нь бол өдөр бүр өөрчлөлтийг хэрэгжүүлж авах чадвартай байж ах хэвээр. Өөрчлөлтийг бол ялангуяа Монгол хүний занал эхэндээ бол маш их том зорилго тавиад их эрчимтэй өөрчлөж ясна. Явандаа ингээд ажлынх нь эрчим унтарч явж саргас үйлдвэрөө мартагдаад ирдэг. Тэгж болохгүй энэ өөрчлөлтийн хамгийн гол зорилго нь бол ихээр хийхтэй гол нь хурдандаа гол нь хамгийн гол нь өдөр бүр тогтмол энэ өөрчлөлтийг хэрэгжүүлж авах гэдэг санаа яаж байгаа. За тэгээд энэ ажилдаа хэрэгтэй хэрэгсэл ямар нэгэн хүнтэй эсвэл ямар нэгэн хэрэгслэр хандах эрхүү дээр хангацсан уугүй гэдгээ сайн тодорхойлох хэрэгтэй. За дээр нь ямар нэгэн асуудал гарах юм уу эсвэл нэг шинэ асуултууд гарах юм бол хариулт чадах уугүй юу? Тухайн байгууллаас хэн энэ асуултанд хариулт өгч чадах вэ гэдгийг нь тодорхойлох хэрэгтэй. За дээр нь ямар нэгэн асуудал бэрхшээл тулгарсан бол яаж давж шийдвэрлэх вэ гэдгийг нь бол төлөвлөж явах хэрэгтэй болно. За дараачих нь буюу 5 дахь шатн дээр бол өөрчлөлтийг бол тогтволж уулах хэрэгтэй. Өөрчлөлт гэдэг бол нэг тогтвортой хөгжлийн онол гэдэг шиг өөрчлөгдөж байгаа мөртлөө энэ өөрчлөлт нь тогтмол баг багаар байнга байж ах хэрэгтэй. Тэгэхээр энэ шинэ үйл ажиллагаа зам байдлын загварыг дэмжих ямар нөөц байна вэ? Энэ нөөц нь хангалттай юу вэ гэдгээ өнлөх хэрэгтэй болно. За дээр нь амжилтаа яаж тэмдэглэж баталгаажуулж дараагийнх нь алхам нь юу байх вэ гэдгийг тодорхойлж явах хэрэгтэй болно. За дараагийн слайд. За тэгээд энэ юунд өөрчлөлтөнд бол хамгийн өөрчлөлтийг хийх шалгарсан загвар бол өөрчлөлтийг хамгийн сайн ойлгож байгаа бусдаа нөлөө үзүүлж чадах ийм хүмүүсүүдийг энэ төвтэй өөрчлөлт гэдгийг яг төв гэж үзэж байгаа хүмүүсүүдээр болгож сонгоод энэ хүмүүсүүдээрээ дамжуулаад өөрчлөлтийг хэрэгжүүлнэ. За хэрэгжүүлэхдээ болохоор ер нь яг ямар өөрчлөлтүүдийг хийх гээд байна уу? Яаж хийх гээд байна уу? Яагаад энэ өөрчлөлт нь чухал вэ гэдгийг хамгийн сайн тодорхойлоод за энэ мандалалагч болохгүй юу? Энэ өөрчлөлтийг сайн, маш сайн ойлгосон бусадтай маш сайн нөлөөлж чадах энэ хүмүүсүүдийг сонгож авна гэдэг энэ бол чек хандлага бол манайд ч гэсэн хийгдэж байгаа бүх өөрчлөлтүүдээр энэ бас анзаарагдаад байгаа. За дараагийн слайд. За тэгээд энэ өөрчлөлтийг хэрэгжүүлдэг энэ загваруудын хамгийн түгээмэл хэрэглэгддэг загвар нь болохоор энэ менежментийн онолт төрш байдаг 70 20 10 гэдэг энэ хөгжлийн загвар яж байгаа. За энэ 70 20 10 гэдэг хөгжлийн загварын бол энэ 70% нь бол яг өөрчлөлтөх үйл явцаа
100% гээд үзчих юм бол 100%-ийнхаа 70%-ыг нь бол хүн ажлын байрны дээр энэ өөрчлөлтийг хэрэгжүүлж явах хэрэгтэй. Ажлын байрнаас суралцж явах хэрэгтэй. 20%-ыг нь бол ажлынхаа орчимд, 10%-ыг нь ажлаасаа гадуур суралцж явах хэрэгтэй гэж үздэг. Боловлоо яж байгаа. За энэ бол дараагийн хэсгэлэг хэрвээ яг юун дээр багш дээр сургалтын байгууллага дээр буугаад ирэх юм бол энэ үйл ажиллагаа энэ даалт гэдэг нь бол багш хичээлээ орж явах явцдаа. Эрдэм шилгээнийх ажлыг хийж явах явцдаа. Сургуулийнхаа хамт олон за эсвэл бусад нуу судалгааныхаа үйл ажиллагаар холбогддог багш нартайгаа ажиллаж явах энэ туршлага дундаа туршлагаараа суралцдаг байх нь за 20%-ийг нь бусад хүнээс буюу сургуулийнхаа хамт олон хамтарч ажиллаж байгаа сургууль хүмүүжүүлэгч эсвэл зөвлөгч чиглүүлэгч багш нараас суралцсан. За 10%-ийг нь бол сургуулийн зүгээс эсвэл ямар нэгэн яамт юуны тодорхой боловсролын агентлагуудын зүгээс эсвэл ямар нэгэн хувь хүний хөгжлийн байгууллагуудын сургалтанд хамрагдах замаар бол хөгжинө. Дараагийн слайд. За тэгээд энэ 70-20-10-ийн загвар бол ямар нэгэн жор эсвэл томьёо биш. Гэхдээ энэ бол ер нь амьдрал дээр нэлээд хэрэглэгдэж шалгарчихсан энэ харьцааны хувьд бол нэлээд бодиттой загвар байж байгаа. За тэгээд энэ ажлын байрны дээр 70%-ийг нь ажлынхаа байрны орчимд 20%, за ажлынхаа байрнаас гадуур 10% гэж сурж байгаа гэдэг энэ тооны харьцаа яг юу нэр сургалтын байгууллага дээр буугаад ирэхэд дараагийн слайд энэ 10-70%-га болвол ер нь багшийн өөрийн үнцэд хийж ажилладаг заах сурцгуугаараа бол сурцгууд яаж бууж ирэх вэ гэхээр энэ 70% нь бол ерөөхдөө мэрэгжлийн мэдлэг. Тэгэхээр мэрэгжлийн мэдлэг гэхээр бид нарыг өөртөө заадаг хичээл биш. Бид нар бол үндсэн өөрийн одоо чинь одоо электроникийн хичээл ордог багш байж хаад миний үндсэн мэрэгжил электроникийн багш гэсэн миний хувьд их мэрэгжил бол багш байж байгаа. Тэгэхээр энэ дээр зааж байгаа энэ мэрэгжлийн мэдлэг гэдэг бол боловсрол талаас сургах зүйн ухаан талаас миний хийж хэлж байгаа үйл ажиллагаа миний мэдж байгаа мэдлэгийг хэлж байгаа. За тэгэхээр энэ 70% даа бол оюутнууд хэрхэн суралцдаг вэ? Оюутнуудад юу заах вэ гэдгийг нь өнөөдөр боловсролд гарч ирж байгаа шинэ онолуудыг судлах үйл ажиллагаанд хэрэгжүүлэх замаараа өөрийгөө хөгжүүлэхийг хэлнэ. За энэ 20% нь бол мэрэгжлийн дадлага буюу туршлагаа хуваалцах. За хамтарч ажилладаг багш нартайгаа ажиллах эсвэл үр дүндээ заах суралцгыг түгээх эсвэл бусад багш нарынхаа сургалтанд тийг анзаарах, хамтарч ажиллах хүмүүстээр эсвэл оюутнуудаас эргүүлээд гэдрэг холбоо үүсгэх, үнэлэх замаар бол өөрийгөө хөгжүүлнэ. За энэ 10% нь бол мэрэгжлийн оролцоо буюу мэрэгжлийн нийгэмлэгүүд эсвэл хамтарч ажилладаг байгууллагууд энэ аж үйлдвэрийн газруудын оролцоотойгоор хөгжнө гэсэн загвар байж байгаа. Дараагийн слайд. За тэгээд энэ юуны 70-20 энэ 10-ийн хувьд бол энэ багшийн бол цаах суралцхуудэр бол юу хамар хүрээн гэхэлэр оюутнууд хэрхэн суралцж байгааг энэ багш өөрөө мэдэж судлах хэрэгтэй болдог. Дээр нь мэрэгжлийн хичээлийн агуулгыг мэдэж хэрхэн заахаа мэддэг байхагаа бол сайжруулах замаар хөгжин. Гэхдээ ингэж хөгжөхтэй бол хамгийн гол барьдаг юу стратеги нь бол тодорхой хэмжээгээр судалгаа хийн. Дээр нь оюутныхаа суралцах хэв маягийг бол судлана. Дээр нь аж үйлдвэрийн хөгжлийн чек хандлага, нийгэмд гарч байгаа чек хандлага буюу хандлагыг нэсэв шинжилгээ гэх мэт энэ юуны судалгаа шинжилгээний аргаар дамжуулж судлана. За энэ 20% буюу энэ мэрэгжлийн дадлагыг бол энэ заах суралцах эсвэл нөгөө нэг сурах суралцгүй ч гэж зарим юун дээр ялангуяа бол инженерийн юун дээр мэрэгжлүүдээр бол сурах суралцгүй гэж яриад байгаа. Энэ сургах суралцгүй бол үр дүндээ аргыг өөртөө бодож олгох эсвэл эзэмших эсвэл нэвтрүүлэх замаар. За эсвэл энэ оюутнуудынхаа мэдлэгийг үнэлэх гэдрэг холбоог ашиглах замаар болвол энэ 20%-ийнхаа хөгжих үйл ажиллагааг хийхдээ энэ 20% нь бол оролцсон бол тодорхой нэг хурал семинарт оролцох эсвэл нэг EdTech санаачлагуудыг хэрэгжүүлэх ажлын байрны дээрээ ажлын хамт олонтой хамтарч тэднээсээ суралцах байдлаар бол яг стратеги төлөвлөн за мэрэгжлийн оролцоон дээр бол тодорхой хэмжээний сургалтанд хамруулахаас гадна энэ аж үйлдвэрүүдтэйгээ хамтарч ажиллаа тэдэн дээртэй хамтарсан төсөл хэрэгжүүлэх эсвэл томилолт аваад яг
юун дээрээ ажлын байран дээр дадлаг хийх гэж дадлагын үйдэнтэй адилхан дадлагын багш гэдэг нэр томьёо болгоно гадаадад байт юм байна. За тэгээд дадлагын юун дээр багш шин юугаар суралцах зарчмаар суралцахыг бол ерөөхдөө энэ стратегид төлөвлөхдөө бол ижил төвшний хяналт олон нийтийн туршлага эсвэл аж үйлдвэрийн захиалгатай төсөл хэлбэрүүдээр бол хэрэгжүүлж болно. Дараагийн слайд. За дараагийн нэг 2 3 саяны ярсныг тайлбарлсан 3 4 слайдыг алгасчөө цагээ. Энийг ч гэсэн алгасчээ. За энийг бас алгасчээ. За энэ ажлын байран дээр суралцах гэдэг энийг ч салгаж алгасч би яриад явуулъя. Би хараад яг наана зогсгоод хэлчихэ. За энэ эндэд зогсгож байна. За ажлын байран дээр суралцах гэдэгтэй бол ерөөхдөө хүм бол ажлынхаа байран дээр өөрөө яг багшлах үйл ажиллагаа явуулахдаа тодорхой хэмжээгээр мэдлэг дадварч хадлах нь нэмэгдэж байгаа. Тэгэхээр энэ нэмэгдэж байгаа нэмж олж авч байгаа бүх энэ мэдлэгээ дадлаа бол эргүүлээд сургалтынхаа үйл ажиллагаанд шигтгэж явах хэрэгтэй. За энэ шигтгэснээгээ бол энэ юуний add, embed, implement гэдэг энэ загвараар бол тодорхой хэмжээгээр заавуулчгүй туршиж үж яг биеэр энэ сонссон, мэдсэн, харсан, хүнээс ажигласан юм заавуулчгүй тодорхой хэмжээний стратеги төлөвлөгөө гаргаж чагаад, загварыг гаргаж чагаад бүх юмныхаа сургалтынхаа технологид яаж ингэж болох вэ гэдэг төлөвлөж яваад заавуулчгүй туршиж үзээ. Туршиж үзснээхээ дараа энийгээ сайжруулах юм яаж модификац хийх вэ гэдэг дээр ажиллаа гэдэг нэг юм AEM гэдэг нэг загвар яж байгаа. Дараагийн слайд. Энэ яг үндсэн санаа нь бол яг инженерийн бодлосөл дээр байдаг. Ямар нөө юуны төслийн чиг хандлах буюу эхлээд санаагаа гаргасан санаагаа заавуулчгүй тодорхой хэмжээгээр ямар нөөцийг ашиглах вэ? Нөөцийнхөө төлөвлөлтийг хий, нөөцийнхөө төлөвлөлтийг хийснээр дараа энэ юугаа үр дүндээ хүрэхин тулд ямар техник технологи ашиглаад ямар арга замаар хэрэгжүүлэх вэ гэдэг арга зүйгээ болцуулснаас дараа бол тодорхой үйлдэл хий буюу заавалчгүй тэрийгэ туршиж үз гэдэг яг энэ загвартай бол ерөөхдөө утас санаа нэгжлэх юм байж байгаа. За тэгээд туршиж үзсэн нэг туршиж үзсэн хүнд бол за би яг энийг нь ер нь уншсан эсвэл ажигласан тагаа яг ижилхэн байдлаар хийчих чадлаа. Энийг нь хийж чадсангүй гэдэг эргүүлээд өөртөө үнэлгээ өгөх боломж нь бол гараад ирнэ. За энийг алгасчээ. За одоо энэ мэрэгжлийн оролцоо гэдэг дээр бол яг цуг хамт ажилладаг багш нар эсвэл ижил төрлийн сургалтын үйл ажиллагаа явуулдаг ижил хичээл заадаг багш нар эсвэл нэлээд илүү ажлын туршлагатай багш нартайгаа хамтарч ажиллахыг ерөөхдөө хилээд байгаа. За энийг бол ерөөхдөө энэ өмнөх сургалтуудаар зарим сургалтуудаар бол нэг багш нь ментор нь болоод нөгөө багш нь бол менти болоод бие биендээ харилцсан зөвлөх, зөвлөгөө авах хэлбэрээр хэрэгжүүлдэг намгийнхын туршлага гэдэг бол яриад тасан тав зүгээр нь бол санааны ижилхэн ойлголт ээж байгаа. Манай Монгол улсын их сургууль дээр бол шин залуу багшийг ажилд орохт нь нэлээд яг тухайн яг тэр залуу багшихаа заах хичээлийг нэлээд олон жил заачихсан багшийг бол юуний халамжлан мөчлөгч багш гэж томилж өгөө. Тэгээд тэр багш бол яг тухайн хичээлийн агуулгыг яаж хөрвөх вэ, ямар сургалтын технологиг ашиглах вэ гэдгийг нь зөвлөгөө чиглүүлээд явдаг нэг хэлбэр байж байгаа. Нөгөө нэг хэлбэр нь болохоор заавалчгүй заадаг хичээл нь чухал биш. Нэлээд олон жил болчихсон оюутныг ялангуяа тэр зөвхөн өөрийнхөө юуных нь заах, сургах ур чадвар усаа гадна оюутныг их ажигладаг тэр сэтгэл зүй уу талаас нь оюутныг илүү их ойлгодог багш нар усад залуу багштай бол оюутантай яаж харьцахаа гэдэг харилцаа талаас нь оюутны хувь хүн гэдэг өнцгөөс нь яаж ойлгох вэ, хувь хүн гэдэг өнцгөөс нь яаж сургалтын процессд илүү татаж оролцуулах вэ гэдэг үйл ажиллагааг нь чиглүүлж өгөх бас чиглүүлэгч багш нарыг бол ерөөхдөө анх ажилд орохт нь зааж өгөө. За энэ багш одоо халамжлан үйлчлэгч чинь шүү, асуудал гарах юм бол энэ багштайгаар ярилцаад асуудлаа нийлээд шийдэд яваа гэх мэтэр хоёр багшийг хооронд нь холбож өгдөг нэг юм арга байж байгаа. За та бүхний сургуулиуд дээр ч гэсэн бас өөр өөр ингэсэн туршлагууд байгаа бах тий. За дараагийн слайд. За энэ дараагийнх нь бол энэ үйлдвэрлэлийн томилтын үйл явц гэж байгаа дээр бол
үйлдвэрлэлийн томилтыг бол яг бид нар оюутныгаа үйлдвэрлэлийн дадлаг хийгээд үйлдвэрлэл рүү гаргадагтай адилхан багш гэсэн сургуультайгаа гэрээ хийгээд за би үйлдвэрлэлээр очиод нэг өөрхөө нэг ийм л чадварыг илүү хөгжүүлмээр байна. Эсвэл өнөөдөр гарч ирсэн техник технологийн ийм шин олтыг яг тэнд очиж бодит байдлаар нь үзэж судалж ирмээр байна гэдгээ төлөвлөөд тэгээд тухайн газраа яг томилтынхаа хугацаанд яг оюутан шигээ тэр үйлдвэрлэлийн дадлаг туршлагатай инженерийг дагаж суралцж байгаад тэгээд эргэж ирээд сургуультай бол тайлангаа тавьдаг ийм арга хэлбэр бол нэлээд олон орнуудад бас байдаг юм байна. За дараагийн слайд. За энэ дараагийнхан сайн нэг энэ хоёр хэлбэр бол нөгөө 70% 20% байсан энэ 10% дээр бол энэ мэрэгжлийн оролцоо буюу хамт олны энэ нэг мэрэгжлийн хамтлаг мэрэгжлийн зөвлөл байгуулдаг нэг юм хэлбэр байж байгаа. Энэ мэрэгжлийн зөвлөл хамтлаг байгуулахад бол бас тодорхой хэмжээгээр тухайн мэрэгжлийн зөвлөлийг байгуулъя гэж нэлээд хэдэн зүтгэл гаргаж байгаа багш нар ижил үйлчил бодолтой багш нарыгаа нийлүүлээд мэрэгжлийн зөвлөл бол байгуулад энэ мэрэгжлийн зөвлөл нь бол бусад багш нартаа өөртөөхөө сурсан мэдлэгийг түгээдэг, дэлгэрүүлдэг ийм үйл ажиллагааг явуулах хэлбэрүүд байж байгаа. За дараачих нь. За бүр нэлээд хойш нь явчих. Дахиад яваад. За тэгээд энэ ер нь 70 20 30 10 гэж байгаа энэ загварын хамгийн гол санаа нь бол 70% нь багш яг өөрийнхөө ажлын байр дээр өөрийнхөө дэнхэмд яг өөрийнхөө хичээл заах явцдаа суралцсан. 20% нь бол яг юутай нэг мэрэгжлийн зөвлөлийн үйл ажиллагаанд оролцох эсвэл сургууль дээрээ тэр халамжлан хүмүүжүүлэгч багш чиглүүлэгч багш нартайгаа хамтарч ажиллах замаар суралцах. 10% нь бол яг үйлдвэрлэлийн байгууллага дээр очиж суралцах гэдэг энэ буруу хувийг бол бүр 100% тогтоогоод өгчихсөн, хуульчилсан, хуульбичсэн ерөнхийдөө амьдрал дээр нэлээд батлагдчихсан тоо байж байгаа учраас багш өөрийгөө хөгжүүлэх үйл ажиллагаагаа төлөвлөхдөө айл болох би тийм сургалтанд сурсанаа, би ийм л ингээл яг чөлөө авч байгаа хийчих юм бол би маш супер багш болоод хөгжчих гээд байна гэдэг нь чухал биш. Өдөр болгонд хийж байгаа ажилдаа өдөр болгондынхаа үйл ажиллагаанд энэ хөгжих, өөрийнхөө хөгжлийн төлөвлөгөөг шингээгээд хийж байгаа үйлдэл болгоноор хөгжөөд явах ёстой юм шүү л гэдэг нь гол санааг болохоор энэ багшийн хөгжлийн 70 20 10 гэдэг загвараар бол ерөөхдөө нэрлэгдээд байгаа. За тэгээд баг юу ячихдээ ингээд яг хамгийн хойдлын слайд руу очиж. За тэгээд энэ юун дээр энэ мэрэгжлийн оролцоо буюу энэ яг 20% загвар дээр бид нар яг CDI-ийн сургалтыг өөртөө сураад сурсныгаа бас эргүүлээд нөө дамжуулах сургалтыг хийгээд явж байхад бол Монгол улсын сургууль дээр хэрэгжүүлж ирсэн нэг тэр үе нэг туршилт байгаа. Бүтэн хичээлийн жилдээ үйлдвэрлэл бид нар багш нартаа болвол чөлөө цагийн уулзалт гэдэг тийм нэр томьёо гаргаж ирээд тэр чөлөө цагийн цаг дээр бол Монгол зар тавьж байгаа Монгол улсын их сургууль тухайд багшлж байсан багшнаас хэн чөлөөтэй нэрдэг ирээд өөрсөндөө тулгамж байгаа асуудлыг яриад за надад нэг юм асуудал гарлаа та нарт ийм асуудал тохиолдож байна уу гэх байдлаар бол хоорондоо асуудлаа ярилцдаг. Эсвэл хин нэг нь за би тэнд нэг хурал татсан чинь би нэг тийм шинэ технологи үзээд харчлаа. Тэр технологийн үндсэн санаа нь иймэрхүү юм байна гэд би үүндээ хоорондоо танилцуулаад ерөөхдөө энэ багшийн ажлыг хийж явах явцад гарч ирж байгаа бүх асуудлуудаа хоорондоо хамтарч ярих замаар нэг нь олж мэдсэн сурсан зүйлээ нөгөөдөлдөө түгээх хэлбрээр тэр юунд энэ тэнд сургалсан юм уу эсвэл нэг үзэлтэн дээр очиод шинэ технологи харсан багш бол ганцаархнаа тэрийг мэдээд байхгүйгээр бусдаагаа шеэрлэх замаар бусдаагаа хуваалцах замаар бусдаагаа хамтарч хөгжих энэ санааг хэрэгжүүлэх нэг туршилтыг нэг үйлдвэрийн туршилж үтсэн. За тэгээд энэ туршилт болоод ерөөхдөө нэлээд амжилттай болсон. Бид нэр өөртөө энэ CDI-ийн сургалтын дээр сурсан мэдсэн юм аа бусад багш надаа ярихаас гадна бусад багш нар энэ тэндээс бас өөрсдийнхөө мэрэгжлийн шугамар хамтарч ажиллах мэрэгжлийн холбооныхаа шугамын дагуу сурсан зүйлээ эргэж бид нарт яриад бид нарт бол хин хиндэ ашигтай хин хиндээсээ сурах юмтай бол
үйлчлэлт болсон. За тэр 10% буюу тэр юун дээр үйлдвэрлэлийн томилт гэдэг тэр нэг жишээ бол энэ хөдөө аж ахуйн их сургуулийн яг бид нартай хамт сэдэв аюугийн сургалтын зүйлсэн Гамбат профессор одоо бол тэр нэрний үйлдвэрлэл механикийн сургуулийн захирал болсон байж байгаа. Мөнгөн багш хоёр бол яг сургуулаасаа бүр томилтоо бичүүлж аваад оюутан шиг хүнд машин механизмын энэ хөдөө аж ахуйн машин механизмын нэг үйлдвэр дээр болоод очиж 14 хоногийн дадлагт хамрагдсан. Тэгээ тэр хоёр бол яг энэ сургалтын үеэр тэр үйлдвэрлэлийн дадлагт хамрагдсан юугаа сэтгэлээр ярьж байхад бол Гамбат багш бол надаас бас нэг хэд ахын болохоор бидний үеийн тэр сурч ирсэн задлж үзэж ирсэн тоног төхөөрөмж машин механизмыг бодох юм бол өнөөдрийнх шиг маш өөр болсон байна. Маш их автоматжсан байна. Маш их электрон удирдлагатай болсон байна. Тэр бол нэг нүдэрээ харахаас гадна яг оюутантай адилхан яг оюутан байж байгаа юм шиг тэр тоног төхөөрөмжийг маш сайн ажилуулж чаддаг инженерээр заалгаад сураад ирэхлээр бас арай өөр болдго юм байна. Эргүүлээд сургууль дээр яриад хичээлээ заахад энэ бидний хичээлээ хардаг энэ харх үнцэг бас нэлээд өөрчлөгдөж байна гэж ярьж байсан. Тийм болохоор энэ багшийн энэ байгууллага бол хөгжих, байгууллага өөрчлөгдөх, шинжлэх гэдэг юмд үйл ажиллагаанд бол багш болгоны хувь нэмэр бол их чухал. Гэтэл багш болгон өөрчлөгдөхтэй бол ямар нэгэн гадны шахалтаар, гадны заавраар хийгээд байх ш. Багш өөрөө өөрийгөө хөгжүүлэх төлөвлөгөөгөө гаргаад тэр төлөвлөгөөнд бол яйлгуулах боломжийн хэрээр энэ 70% нь өдөр тутмын хийдэг үйл ажиллагаараа дамжуулж сурах хэрэгтэй байна. 20% нь бол ямар нэгэн нэржлийн хамтлаг энэ зөвлөх багш, төлөвлөх багш эсвэл хамтарч ажиллах байгууллагуудынхаа оролцоотойгоор хөгжих хэрэгтэй байна. 10% нь бол Яа энэ 10% бол бүр айл болох 10-аас их байвал зүгээрээ гэж энэ сэдэв аюугийн сургууч өгч нар бол зөвлөдсөн. Энэ ажилтур дээр очиж танилцах хэрэгтэй. Ажилтур дээр гарч байгаа шинэ технологиор дамжуулж багш болоод хөгжиж явах хэрэгтэй. Энэ бол ялангуяа инженерийн эсвэл байгалийн ухааны энэ систем төрлийн хичээлийг заадаг багш нарт бол хамгийн чухал юм шүү гэж зааж гисэн. Нэг бол та нар багш нар үеч хэлчээ. За тэгээд миний ярих зүйл ерөөхдөө дууслаа. За болромогчтой баярлаа. За ментиметр байгаа ах тийм ээ надмгша. За болромогч бидэрт ментиметрийн хоёр асуулт ирүүлсэн байна. За түүнийг ментиметр дээр хийцэнэ. Одоо та бүхэн харуулъя. Би чинь камера нэг өгөөл суу. Слайд жоохон юу ячаад слайд дээр л анхаарсан чи камера ч нэг өгөөл суулсан ба штэ. А за. Сайн таныг оруулж ирэх гэж бас нэлийн юм боллоо. Тийм. За. Өөр сургуулийн ихтэй болохоор бас асуудал байна. Тийм байна. Тийм. Гэтэл ихэнх талаас нэлийн бас гарч ирж таныг оруулаа. За таны слайд юу асуусан асуулт юм бэ? Тийм. За тэгээ та танд микрофоныг шилжүүлье. За ихний асуулт бол багш тасралтгүй хөгжиж байгаа нь юугаар илэрх вэ гэдэг асуулт байгаа. За хүн болгон өөртөө бодож байгааг бичгээд байгаарэ. За, ментиметрийн код нь 4172-06-86 гэж байна тийм. За, одоо ментиметр дээр хүмүүс мань ажиллаж сурсан байгаа. За, та бүхэн өөрсдийнхөө хариултыг бичнэ үү. За багшийн хэлэлцээнд 136 багш оролцож байгаа юм байна. За тэгэхээр нэг 50 орчим тий багш маань хариултаа иргэл та хийж байгаа коммент болно. За одоогор харагдж байгаа хариултууд бол багшийн хичээл цаг харга сайжруулах, багшийн бүтээмж, чадамж нэмэгдэн багшийн цаг харга сайжруулах гэж илэрнэ.
хичээлийн агуулга чанар, оюутны идэвх сайжирн, мэдрэлийн ур чадвар харагдах уу, зөвсөн хувь хүний хөгжил, оюутны ойлгох чадвар сайжирн, багшийн хандлагаас гэж байна. Багшин тасралтгүй сурвалж мөө тухайн үед хандж байгаа хандлагаар илэрх болов уу гэж байна. Багшийн өдөр тутмын үйл ажиллагаанаас харагдана гэж байна. За, ер нь бол яг хүн болгоны өөрийнх нь ойлгосон эсвэл хүн болгоны өнцгөөс бол хариултууд зүг байна уу? Гэтэ хэрвээ надаас яг энэ асуултыг асуусан бол би жоохон өөрөөр л хариулах байсан болоо да. Миний хариултыг сонсмоор байна уу? Та юу гэж хариулах байсан бэ? Би бол би өөрөө яг багш хүнийхээ хувьд эсвэл яг мэрэгжлийнхаа мэдлэгийг тодорхой хэмжээгээр мэдээ тэр мэрэгжлийнхаа чиглэлээр судалгаа хийж байгаа үед би өөрөө хөгжиж байгаа гэх юм бол хөгжихийн хэрэгээр би шинэ нэмийг мэднэ, мэдээ сурах, шинэ нэмийг хэрэгжүүлнэ. Тэгэхээр тэр хийж байгаа юмнаасаа би өөрөө тодорхой хэмжээгээр ямар нэгэн эрэг энерги аваад би өөрөө илүү кайфтай байх байсан болохоор би өөрөө хөгжиж байгаа тохиолдолд бол би ажилдаа илүү дур сонирхолтой, илүү сэтгэл ханамжтай байх. А хөгжихгүйгээр яг л нэг төвшөндөө байгаад байх юм бол одоогийн оюутнууд бол биднээс илүү технологи мэддэг болсон, биднээс илүү мэдээлэлтэй болсон, биднээс илүү төрүүлж алхах гэдэг байх учраас би энэ оюутандаа очрохчих гээд байх шүү. Эсвэл хамт ажилтдаг хамгаалч нарыг удаагүй залуу багш нараасаа жоохон хоцорчих гээд байх шүү гэдэг тийм чиг хандлагыг өөрөө мэдрээд ирэх юм бол яна энэ нөхдүүдийн чинь хойно орчихгүй хүн шиг ажиллаягаад явах яаж явах вэ гэдэг дээр хамгийн анхаарлаа төвлөрүүлдэг. Тэгэхээр би өөрөө стресстэй, би өөрөө жоохон сэтгэл ханамж муутай болоод ирэх байсан болов уу. Тийм болохоор миний хувьд бол би өөрөө хөгжижл байх юм бол би өөрөө тодорхой хэмжээгээр өөрөө өөртөө цаг зав зараад өөрөө өөрийгөө багшлах болон эрдэмшилгээний ажил нэг тодорхой хэмжээгээр нэмэх зүйлүүдийг авчраад ахын ирээгээр би өөрөө өөрийгөө мэдэрдэг, миний өөрийн мэдрэмжэл илүү нэмэгдэх юм байна, би өөрөө илүү ач холбогдолтой болох юм байна л гэж хариултлах байсан да. За, дараагийн асуулт нь. За. За, дараагийнх нь асуулт нь багш тасралтгүй хөгжихөн оюутан багш сургууль улсын хүндэн илүү чухал вэ гэдэг асуулт байна. За, энийг бол хэр зэрэг чухал вэ гэдгийг нь та нар өөрсдийнхөө бодож байгаагаар эренглэхээр яг энэ ментиметр дээр эренглэж болох нэг үзье да. Одоогийн байдлаар бол улс багш оюутан сургууль гэсэн ирэмтэйгээр л яваад байна тийм ээ. За, яг энэ дээр зөвхөн танаасаа хариулж байгаа хариулсанд нөгөө нэг Монгол хүний жоохон сэтгэлгээний онцлог л харагдаад байгаа шиг байна л та. Хүн болгон Монгол орныхоо хөгжил сэтгэлтэнд хувь нэмэр оруулж байгаа гэдэг үнцгээс нь хараад байна л та. Зөвөр нэг өнөөдрийн хичээлдээ сэтгэвтэй хамаагүй нэг юм яриа явах уу? Одоо бид нэр адилхан багш хүмүүсүүд мөртлөө манай хүүхэд ер нь ингээд ийм юм ингээд буруу юу гэдэг, эсвэл манай хүүхэдээ би яг ингэж хэлэхээр эсэргээр нь хийгээд авах юм ба гэдэг стресстэй яваад байдаг багш нар бидний дунд байдаг тийм ээ. Тэр багш болоод хүүхдүүдтэй яг тэгэх ёстой шүү гэдгийг маш их хилээд өстдөг тийм. Хилээд байхад яг л миний төрсөн хүүхэд мөртлөө миний хийснээс эсэргээр хийгээд байна. Миний хийсэн замаар амьдрч өгөхгүй байгаад байна гэд яриад идэг тэр багшд бол асуудал нь юу байсан юм шиг байна уу? Ано сим бодож байгаагаар асуудал нь юу гэсэн байж таарах вэ?
Тэр багш бол өөрөө яг биеэрээ чи тэгэх ёстой шүү гэж хэлээд байгаа юм өөрөө хэзээч биеэрээ үлгэрлдэггүй юм болохоор энэ бол зөв зам чинь нэ зөв шийдэл чинь нэ шүү гэд хүүхдтэй хэлээд байдаг. Тийм учраас хүүхд нь бол ээж аавд багш хүмүүсүүд хэд хэлсэн өдрийн 5 давтсанч 50 давтсанч ээж аавынхаа яг биеэрээ хийдэг үйлдэлийг л үлгэр жишээ болгож тэр хүүхдүүд бол ер нь амьдрал дээрээ давтна. Тийм болохоор одоо ер нь бол багш тасралтгүй хөгжих нь бол хамгийн нэгдүгээр багшд өөрт нь чухал. Багш өөрөө тасралтгүй хөгжөөд өөрөө өөрчлөгдөө тэр өөрчлөгдсөн өөрчлөлтөнд багшийн яг хийж байгаа үйл ажиллагаар багшийн биеийн нуугаар үйл хөдлөлөөр багшийн сэтгэлээ илэрхийлж байгаа тэр сэтгэл хөдлөлөөр илэрж яхалэр тэрийг тэр хийж байгаа үйлдэл сэтгэл хөдлөл биеийн хилэмж бүх төрлийн илэрхийлүүгээр өөрийгөө илэрхийлж байгаа нэлэрхийллээр дамжуулаад оюутнуудыг биднийг хараад бидний үлгэрийг бол тагаад сурна. Гэр орнд мэн байж байгаа төсөл хатуу самбатан садангийн хүүхдүүд бол яг биднийг үлгэрлж харж бидний үлгэр жишээгээр сурах болохоос биш бид нар өнөөдөр хичээл дээр ороод яг хүүчин хэвээрээ хөвчгүй байж байгаад хүүчин уламжлалт юм аа яриад уламжлал гараа заачаад гараа явчихад тэгсэн мөртлөө оюутандаа та нар хөвч хэрэгтэй шүү та нар ихийг унших хэрэгтэй шүү та нар сурах хэрэгтэй шүү гэж яриад их юм бол тэр бол яг л нөгөө нэг гэртээ биеэрээ үлгэрлэдэггүй аав ээжийн жишээ шиг болчих учраас энэ хөвчгөн бол хамгийн нэгдүгээр бол багшид өөртөө чухал. Багшийн үлгэр жишээгээр оюутнууд сайжирна. Дараагийн 2 дугаар ээлжинд бол оюутны чухал. За тэрний дараагийнх нь 3 дугаар ээлжинд нь бол сургуульд чухал. Яагаад сургууль чухал гэхээр сургуулийн нэр хүнд, сургуулийн чанар гэдэг юм бол багшаар хэмжигдэхгүй, багшаар үнэлэгдэхгүй, оюут яг өнөөдөр сурж байгаа оюутны сурлагын болон чанарын үзүүлэлтээр төгсөөд гарсан төгсөгчийн чанарын үзүүлэлтээр илрэх учраас 3 дахь ээлжиндээ бол оюутнаар дамжаад сургуульд бол чухал. За сургууль болгоны чанар бол сайн байгаадах юм бол эргүүлээд энэ нь бол улсад илүү хэрэгтэй чухалтай улсын хөгжилд нэмэр болох үнцэг байх гэж зөвхөн миний энэ асуултыг бодготол энэ харсан үнцэг энэ байж байгаа. Гэхдээ бол та нарын бодож байгаа юм нэг хамгийн нэгдүгээр ээлжинд улсад хэрэгтэй хоёрт нь гуртанд багшид дөрөвт нь сургууль гэж байгаа энэ үнцэг ч зөв байж магадгүй. Ямар нэгэн асуудлыг хүн болон өөрийнхөө харж байгаа өөрийнхөө аль арай илүү мэддэг өөртөө арай илүү дөхөм үнцгөөс хардаг болохоор за саяны хоёр асуултан дээр бол яг энэ нь зөв үү гэдэг 100% үнэн зөв хариулт байхгүй. Энэ сургалтын технологи бол бас яг тухайн хэрэгжүүлэх нөхцөл, тухайн багшийн арга туршлага, тухайн багшийн өөрийнх нь хуучныхын онцлог цаана нь хичээлд нь сууж байгаа оюутнуудын онцлогоос хамаарат яг нэг ижил нэртэй одоо суралцах төвтэй сургалт гэдэг сургалтын аргач гэсэн нөхцөл байдалтай тохирсон байдлаар ингээд харах өнцгөөс өнцгөн өөр өөр байдлаар адилхан энэ хариултууд ч гэсэн өөр өөр байх байсан баха. За тэгээд за бодромоо агштай баярлалаа. Цаг бас сонсон та нарт баярлалаа. За баярлалаа. Цаг бас яваад байна. Тэгэхгүй бол та чи яриад авах юм байна. Нөгөө нэг багш яа гэдэг нь хэцүү болсон болохоор за баярлалаа. Би одоо ингээд гарчиж болох уу те? За баярлалаа болромш. Гэхдээ танаас асуулт ирвэл бас хариулж өгөх хэрэгтэй болон 4 цаг хүртэл та байж ах боломжтой болов. За тэгье. За баярлалаа ш. За болромоо агшийн ихтгэл дэлгэрэнгүйгээрээ бас видео унших материал хэлбрээрээ бол байрших болно. Та бүхэн санаа зовтгоо. За ингээд би өөрийнхөө ихтгэл рүү оръё. Найдан багшаа та микрофон унтраж өгөөч. За. За тэгэхээр бид дараагийн энэ илтгэлээр ковид цар тахлын үед багшийн хөгжлийг яаж юу нь явуулж байна вэ тийм ээ? Юу нь энэ багшийн хөгжлийн талаар хийсэн хамгийн сайн туршлага хаана байна вэ гэдэг энийг бол танилцуулахыг бол зорж байгаа маа. Тэгэхээр би энд өнөөдөр та бүхэнд багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтэд боловсролын одоо багшийн хөгжлийн алба за шинжилгээ ухааны технологи их сургуулийн нээлттэй боловсролын төв хамтраад хэрэгжүүлсэн өнгөрсөн одоо 21 онд хэрэгжүүлсэн тийм ээ энэ шилдэг туршлагыг бол танилцуулах гэж байна. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө нэг талаас танилцуулга одоо ийм презентац нөгөө талаас бас энэ судалгааны үр дүн та бүхэнд бол харуулах гэж байна.
За тэгэхээр яг уу ярих гэдэг шийдвэр бол энэ COVID-19-ийн цар тахлын үед дээд боловсролын одоо багшийг масаар нь одоо онлайн хэлбэрээр сургах ийм хөтөлбөрийг боловсруулад хэрэгжүүлээд тэр хөтөлбөрийн үр дүнд үнэлгээ өгөөд тийм ээ эндээс гарч байгаа одоо сайн үр дүн саад бэрхшээл юу байна энийг одоо хилцүүлэх ийм шүтээсэн жишээн дээр гэсэн ийм одоо ихтгэл байгаамаа. Миний слайд бол хэрэгж байгаа шүү дээ тийм ээ. За энэ хүү ихтгэлийн яг эрдэм шинжилгээний судалгаа гэдэг утгаараа энэ шүтээсийн судлаач багш нарын одоо эрдэмч чуулганд бас тэргүүн байр ээжсэн. За нөгөө талаар бид бүхэн бол гадны одоо бас эрдэм шинжилгээний хурлд ихтгэл хилцүүлж хэвлүүлсэн байгаа. За ерөнхийдөө би өдөртгөл за тэгээ сургалтын хөтөлбөр ба арга зүй за үр дүн хилцүүлэг дүгнэлт гэсэн ийм агуулгаар та бүхэнд хүргэх болно. За тэгэхээр бид бүхэн мэдж байгаа COVID-19 цар тахлын нөлөөгөөр бол маш олон сургуулиуд үд хаалга барьсан шүү дээ. Нэгсэндөө COVID-ийн хөл орой гэдэг утгаараа тийм ээ. Ганц Монгол улс ч гэхгүй дэлхийн нийтээрээ. За нөгөө талаас энэ юу вэ гэхээр асар хурдтай маш гинтийн ийм цахим шилжилтийг хийхийг одоо шаардсан байгаа боловсролын байгууллагаас. Та бүхэн ч гэсэн бид бүхэн ч гэсэн энэний дунд байсан шүү дээ. Шууд одоо хичээлээ захимаар явуул гэд ихний ээлжинд одоо үүрэг даалгавар авахд яг хаанаас яаж эхлэх вүлээ гэж асуудал үүссэн байгаа тий. За тэгэл Facebook нь Facebook, Google Mail нь Google-ээрээ одоо Blackboard нь Blackboard-ороо ингээл өөр өөрөөр бол үүссэн байдаг шүү дээ. За тэгэхээр энэ гинтийн шилжилтийг юу нь яаж давж гарсан юм бэ бид нар? Яаж давж гарахаар одоо гарахт нь яаж багш нарт тусалсан юм бэ гэдэг энэ зүйлийн талаар л ярих гэдэг юм тийм ээ багшийг яаж хөгжүүлсэн юм бэ? За манай улсын хэмжээнд бол анхны тохиолдолд гарснаас хойш хөл хорой тавиад 5-6 удаа ойролцоогоор 4 удаа 5 удаа тийм энэ хөл хорой сунгасан. За үүнтэй холбоотойгоор бол бид нар чинь бараг нэг хэсэг 100% цахим руу шилжсэн байгаа шүү дээ. За одоо ч ихсэн магадгүй омикрон энтер гэж явал ахаад цахим руугаа орох уу эсвэл холимог явах уу гэж асуудлууд үүсэж байгаа. Тэгэхээр бид энэ гинтийн шилжилтэнд л одоо бэлэн байх ёстой болоод байна. За Монгол улсын хэмжээгээр харах юм бол нийт 7000 гаруй багш одоо энэ цахим шилжилттэй холбоотой цахимаар одоо багшлахын сургахын үйлэг бол хийхийг оролдож байсан. За одоо л арай гайгүй сайжирч байгаа гэж гэдэг утгаараа оролдож байсан гэж одоо хэл ярьчлаа шуучлаарай. За мөн ойролцоогоор 147 мянган оюутан бол цахимаар сурахаар ингэж сурж байсан байна тийм. За ингээд маш олон асуудлууд үүссэн байна. За эрдэм шинжилгээний ажлуудыг олноор нь ингээд хайж олоод унших юм бол эндээс ямар дүр зураг харагдаж байна вэ гэхлээр за цахим сургалтын дэд бүтцийн одоо хүрэлцээгүй байдлын асуудал бол номер 1 байна аа тийм үү. А за энэ дотор бол одоо зөвхөн техник хэрэгсэл гэхээсээ илүү одоо мэдээллийн урсгалын дэд бүтц за цаашлаад одоо юу гэдгийг те сургалтын нөөц материалууд хомс байх гэдэг энэ асуудлууд орсон байна тий. За дараагийн асуудал нь болохоор яг энэ шилжилтэнд ингээд урайлан дуудаад яг бусдыг дагуулад явчих тийм багш одоо хамт олон бас байсан уу гэдэг асуудлаас гарч ирсэн тийм ээ нэгэн том манлайлал бас нэг бэрхшээл байш шүү гэж яригдаж байгаа. За удирдлагын одоо шийдвэр гаргалт удаан байсан гэдэг бол асуудлаас яригддаг. За багш оюутны аль алингийнх нь бэлэн бус байдал байна гэж ингэж үздсэн байгаа. За хамгийн одоо энэ дундаас чухал нь бол энэ цахим сургалт явуулах багшийн ур чадвар төр дижитал скил бас дутмаг байна шүү гэж ингэж хэлж байгаа. За тэгэхээр одоо яг уу бид нэг хэсэг үе бодоход цахим сургалтыг арай гайгүй явуулаад ингэж сурж байна гэж бодоход энэ бол сургууль болгон дээр тийм одоо ижил төвшөнд бол байхгүй байгаа. За магадгүй зарим сургууль дээр энэ нэлээд өндөр төвшөнд байхад зарим нь магадгүй хэвээрээ байж ах жишээний бол харагдаж байдаг тий. За ингээд энэ дотроос ерөөсөө ямар дүгнэлтийг хийх гээд байгаа юм бэ гэхлээр олон асуудлууд дундаас хамгийн чухлууд нь хамгийн шийдвэрлэгдэх бэрхшээлтэй дандаа багштай холбоотой байсан. Жишээ нь дижитал шилжилтэд одоо багш сөрөг хандлагыг үзүүлээд байна. Тэрийг одоо бууруулах хэрэгтэй. А цаашлаад сурган зах арга зүйг нь дээшлүүлэх хэрэгтэй тийм ээ дижитал педагожи гэж яриад байгаа. За дээрээс нь тэр бэлэн бус байдлыг одоо арилгах, нэмэгдүүлэх одоо шаардлага байна гэж. За дижитал одоо
тоног төхөөрөмжтэй програм хангамжтай ажиллах ур чадварыг дэвшлүүлэх шаардлага байна. За ингээд бүр одоо хамгийн инженеэр хэлэх юм бол ерөөсөө цаашлаад бид нэ багшийг цахимаар тогтвортой хөгжүүлэх механизмыг бүрдүүлэх шаардлагатай байна гэж дэлхийн нийтээр бол ингэж үзэж байсан. За үндэс хэлэх ёстой дүгнэлт бол ерөөсөө энэ цахим шилжилтийг хамгийн үрд үнтэй хийх эхний алхам бол ерөөсөө энэ багш боловсон хүчнийг сургаж хөгжүүлэх, энэ багшийн хөгжлийн үйл ажиллагааг нэгдүгээрт цаг алдалгүй, хоёрдугаарт маш үрд үнтэй, гуравдугаар цахим хэлбэрээр явуулах шаардлага одоо тулгарсан гэж хэлж олно. За тэгэхээр бид бүхэн бол энэ дэд боловсролын багшийн мэрэгжлийн ур чадварыг дэвшлэх онлайн хөтөлбөр гэ та бүхэн одоо дөрөвдүгээр модулд нь хамрагдаж байгаа тийм ээ. Өнгөрсөн жил бид 3 модулыг нь явуулсан. Энэ сургалтыг бол одоо яг яаж загварчилсан, юун дээр үнэлсэн гэдгийг бол та бүхэнд өөрсдийн туршлагаа одоо багшийн мэрэгжил дэвшлүүлэх институт нэлтэд боловсролын төв бол өнөөдөр танилцуулах гэж байна. Тэгээ хэрэгжүүлсэн арга зам нь юу байсан, энэ дээр хэрэгжүүлээд ямар үр дүн гарсан. Энэ үр дүн бол одоо яг шүтээстээр гарсан үр дүн ярьж байгаа шүү, тийм ээ. Улсын хэмжээнд бол судлаагүй байгаа ах, тийм ээ. За хөтөлбөр боловсруулахад бол хамгийн ихний бид нар хийх ёстой ажил бол энэ хөтөлбөрийг яаж төлөвлөх вэ, энэ суралцгын дизайн дээр загварыг яаж гаргах уу, за цаашлаадын сургалт явуулах багш нарыг яаж чадварчлуулах уу гэд ийм асуудлууд гарсан. За тэгэхээр бид бүхэн ялангуяа нээлттэй боловсролын төв бол энэ тухайн 19-20 онд явагдаж байсан ковидтай холбоотойгоор дэд боловсролын салбарын олон энэ платформуд дээр очиж олон төрлийн сургалтанд хамрагдсан байгаа тийм. За энэ дээр бол одоо Европын зайн сургалтын одоо сүлжээ, за MIT-гийн одоо Jewel Connection гэдэг одоо маш асар том хэмжээний уулзалт болдог тийм. За UNESCO AICHI гэдэг энэ байгууллаас гаргаж байгаа дэд боловсролын инновацийн төвийн төрөлбөрийн сургалтууд гих мэт. За тэгэхээр энд дурдсан гих мэтлэн олон сургалтууд бол энд байсан. Тэгэхээр энд дурдсан эдгээр одоо сургалтууд бол ерөөсөө л одоо Европ, Америк, одоо Аз төвтэй энэ нэгтгэж сургуулиудын сүлжээг нэгтгэж байгаад сэргүүн туршлагыг ковидыг давж байгаа туршлагыг ингэж танилулж байсан ийм сургалтууд байсан. За тэгэхээр бид бол энд очиж суралцаад нэгдүгээрт олон улсын туршлага юу байна, тийм ээ? Энд тулгамдаад байгаа асуудлыг яаж шийдэж байна? Ямар чиг хандлага цаашдаа ажиглагдаж байна? Ямар шинэ арга технологиг нутагшуулж энийг давах боломжтой вэ гэдэг гих зүйлийг одоо сурахыг бол хичээс юм аа. За мөн олон тооны гадны одоо судалгааны ажлуудыг хайж олж уншсан. Ялангуяа эдгээр судалгааны ажлууд нь яг цар тахлыг ихтэй сургуулиуд хэрхэн давж байна, ямар проблем байна, тийм ээ? Ямар сайн туршлага байна гэдгийг нийтэлж хэвлэж байсан энэ аюу бага судалгааны ажлууд. Тэгэхээр эндээс бол бидрийн одоо бэлтгэх хөтөлбөрт зайлшгүй байх ёстой дараах зүйл байна, 9 зүйл байна. За энд бол энэ масаар одоо сургалт явуулах тийм ээ, энэ багшийн чадварчлах энэ сургалтын хөтөлбөр маань нэгдүгээр дижитал ур чадвар олгож байх хэвээр байна, чадамж олгож байх хэвээр байна. За мөн өөртөө сурч одоо хөгжих хэвээр ийм хүсэл эрмэлзэл бүхий банк хамт олныг бий болгох хэвээр байна. За ингээд энэ хөтөлбөр өөрөө бас цахим сургалт явуулах нэг жишг загвар болох юм байна гэх зэргээр олон зүйлийг бол энд оруулахар зорьсон байгаа. Тэгэхээр эндээс та бүхэнд бол тэр нөгөө тийм ээ өмнөх сургалтанд харамгцсан багш нар бас байгаа гэж бодож байна, тийм ээ. Захим шилжилтийг одоо хурцгах гэх мэт бид нар сургалтуудыг явуулсан шүү дээ. За ингээд энэхүү одоо судалгаанд бол эхний 3 модуль одоо багш сургалтын үр дүнг бид нар 10 өдөр 2-7 хоногийн хугацаатаа дараах агуулга сэдвийн хүрээнд бол явуулсан. За энд бол парадигмын шилжилт, суралцгын үйл ажиллагааг загварчлах, тийм ээ. Багшлахын суралцгын шин чиглэлүүд, за мүүк нэлт суултын нэлтэд нөөц материал гээд за энэ дунд мөн одоо Office 365 энэ платформыг бид бүхэн бас танилцуулах, энийг ашиглуулах, энэ Teams програмыг сурчлах гэх мэт ийм агуулгууд бол явсан байгаа. За сургалтын хүргэх хэлбэр бол ерөнхийдөө 2 хэлбэртэй. За нэг нь бол бидний яг энэ өнөөдөр яаж байгаа вебинар хэлбэрээр бол багш нарыг чадахчулъя, сургалт явуулъя. За ингээдтэй мөн багш нар ч гэсэн цаашаа Teams програмыг өргөнөөр ашиглаад сурчих юм байна, тийм ээ. А гэдэг энэ
За тэгэхээр дан ганц бас энэ вебинаар яваад ахаар бас болохгүй байна. Нөгөө талаар энэ хүмүүс чи ахаад үздэг ийм сургалтын нөөц материалуудтай байх хэрэгтэй байна. Цаашаа энийг ашиглаад насан туршдаа магадгүй хөгжих боломжийг олох хэрэгтэй. Тийм учраас давхар бас MOOC бид нар бэлдэх хэрэгтэй байна гэд. За бид бас тодорхой хэмжээгээр MOOC-ийг бэлдээд контент агуулгуудыг бол баяжуулаад ингэж явж байгаа. Байна. За нэг талаас зөвхөн одоо MOOC хийгээд үлдээчихье яа, тийм ээ. Гэхдээ багш нар нэг ихтэй сургуулийн багш нар MOOC хичээлээр ингээд тогтмол орж үздэг ийм соёл бас сураагүй байна. За нөгөө талаас одоо бид бүхний бас MOOC-ийг хийж одоо хэрэгжүүлэх туршлага муу байна, тийм ээ. Тэгэхээр аль болох бид энийг хослуулж явуулах нь энэ хүргэх хэлбэр байвал зүгээр байна гэж. Ингээд үтс юм аа. За ингээд эхний сургалтыг энэ шүтэстер мас сургалт явуулахаас өмнө бид бүхэн бол энэ багшийн мэрэгжил дэвшлүүлэх институттэй хамтраад нийт ихтэй сургуулийн төлөөлөл коллежи багшийн төлөөлөл 73 багш дээр энэ 20 оны 12 сарын 7-оос 18-ны өдөр болно пайлот тестиг бол хийж үтсэн. За эндээс бид нар засах залруулах ёстой зүйл юу байна те? Яаж багш нарыгаа одоо идэвхжүүлэх үү? Одоо менти энэ яаж ажиллуулах уу? За цаашлаад группд угааж агаад яаж бас дунд нь хилцүүлэг арай өргнүүлэх үү гэх мэт зүйлүүд байгаа бол эндээс сурсан. За ингээд шүтэш дээр бол 21 оны 1 сарын 14-нөөс 27 оны хугацаатай нийт шүтээсийн хэмжээнд 784 багш тийм ээ талаас илүү энэ ч одоо бараг 60 гаруй хувь те 75 байна уу багшийг яг зэрэг ингэж мас сургалтанд бол мэрэгжил дэвшүүлэх сургалтанд бол хамруулсан. Хөтөлбөрийн яг үнэлгээг хийхийн тулд нэгдүгээрт тухайн сургалтын үеэр нэлээд олон ийм санал асуултуудыг survey бол авсан байна. Тэгэхээр энд ер нь тухайн эхний 3 модулыг явуулахад агуулга ашигласан материалын хувьд ямар байна вэ? Одоо чанар шаардлагын хувьд. За тэнд үнэлгээ өгөх 6 асуулт. За орчин дэд бүтц менежмент энэ цахим инфраструктур тийм ээ. Энийний одоо 7 асуулт. За багш нарын бас оролцоо идэвхийг үнэлсэн 3 асуулт. За багш нарын өөрсдийн идэвх санаачлал тэр мотивацийг үнэлсэн 5 асуулт зэрэгээр бол бид бүхэн survey аваад за энийг бол цаашаа энэ structure oriented evaluation model гэт энэ уран чимэг багшийн энэ загварлуу бол шилжүүлж тэндээс тодорхой үнэлтийг бол өгөх гэж бол зорьсон. За нөгөө талаар бол энэ яг сургалтын дараа бид бүхэн энэ кампусын хэмжээний цахим шилжилтийн шүтэстер бол хийсэн тий. Нэгсэндөө Microsoft 365 Teams програмын хүрээнд яг бүх цахим сургалтыг энэ шилжүүлэх процесс явсан байна. Тэгэхээр эн дээр бол бид сургалтаас хойш гарч байгаа ямар үр дүн байна вэ? Сайн муу, эрэг сөрөг багш дээр ямар байна? Оюутан дээр ямар байна гэсэн энэ судалгааг хийж үтсэн байна. Тэгэхээр энэ дээр багш болгоноос авсан цахим сургалтын 7 хоногийн тайлан дээр дүн шинжилгээ хийж үтсэн. За нөгөө талаас шүтээсийн одоо багш нарын social network дээр одоо тийм ээ Facebook group дээр гарч байгаа тэр идэвхжлийг нийгмийн сүлжээнд постлж байгаа постууд дээр бас чанарын судалгааны аргыг бол авч ашигласан юм аа. За энэ дээр яг оролцогчдын мэдээллийг та бүхэнд харгалж байгаа 784 багш. За төв шүтээсээс 94%, 6% нь болохоор дархан эрдэнтийн салбраас гэх мэтэр тий. За өдөр болгоны вебинар сургалтанд одоо жишээ нь ойролцоогоор 51-63.7% нь бол идэвхтэй хамрагдаж байсан. За IDX платформ дээр MOOC-тэй болоод ойролцоогоор 69% нь MOOC хичээлээ үзсэн байх жишээ нь ийм статистик одоо дата байна. За энэ бол яг энийг орчихъя. За энэ нөгөө нэг юуны үр дүм юм байгаа юм. За би энэ дээр пен авч байгаа таадтай болнаа. За тэгэхээр нөгөө багшийн одоо юу гэдгийг сурвалтын материал агуулгад өгөх. Өө эн чин үрэнд яваад унлаа шүү. За энэ сурвалтын материал арга зүйд өгөх нөгөө асуултууд энд байна. За орчин дэд бүтэд өгж байгаа асуултууд энэ дээр харагдаж байна. За оролцоо engagement дээр өгж байгаа 3 асуулт энэ байна. За багшийн идэвх санаачлалыг үнэлж байгаа асуултууд энд байна тий. За энд бол нөгөө багш 1-5 оноогоор өөрийнхөө оролцоо юг үнэлсэн. Сургалтыг ер нь үнэлсэн асуултууд бол энд харагдаж байгаа. За энэ арын багнанд бол нөгөө Shore model буюу энний одоо power coefficient-ийг бол тодорхойлсон. Нэгсэндөө яг энэ асуултын хүрээнд хэр үр дүнтэй байна уу гэдэг энэ коэффициентээр илэрхийлж байгаа. Тэгэхээр жишээ нь 1-р асуултын хүрээнд 0.87 гэдэг 1 байвал одоо жишээ нь 100% байх жишээ нь баг тий. 0.87 гэвэл ойролцоо 87% одоо
хүчтгэлтэй байна гэсэн байдлаар илэрхийлж олно гэсэн. За энэ хоёр дахь нь үндсэн зорилгын хүрээнд буюу энэ бүлэг асуултын хүрээнд одоо жишээ нь багшийн өөрийн одоо санаа санаачлалын хүрээнд одоо хэр байна вэ гэдэг энэ ковчанд илэрхийлэх жишээ нь байгаамаа. За эндээс бидэрт одоо ажиллагдсан зүйл юу вэ гэхлээр за яг хуу сургалт бол нэгдүгээр цаг үеэ олсон сайн агуулгатай бол хийгдсэн байна гэж. За хоёр дахь нь бол зохион байгуулалт бас боломжийн сайн байна тийм ээ. За сургалтанд оролцсон хүмүүсийн бол бас хамрагдсан тэр оролцоо бол сайн байна гэх ийм зүйлүүд бол харагдаж байгаа. За энэ коэффициентүүдийн та бүхэн харж байгаа 96, 98 гэх мэтэр тийм ээ. За интернет тасрах асуудал бол байсан. За EDX дээр ч тэр яг энэ вебинар дээр ч гэсэн бас байсан. За 0.81 байгаа та бүхэн харж байгаа хэрэг тийм коэффициент нь. За нийт хөтөлбөрийн хэрэгжилтийн хувьд бол 0.95 буюу ойролцоо 95% амжилттай хэрэгжиж байна. За гэхдээ энэ бол эхний 3 модулыг яг шүтээс дээр хэрэгжүүлсэн одоо зүйл юм шүү те. Ингиж харагдаж байгаа гэсэн үг. За дутагдaltaй тал байсан уу гэвэл байсан. За энэ дээр бол би энэ саарл өнгөөр тэмдэглэсэн байгаа 0.84, 0.84, 81, 81 гих мэтэр харуулж байгаа те. Тэгэхээр энэ нь болохоор яг юу яаж байгаа юм? Багш нар тухайн агуулгын яг бүрэн өөрийн болох юм бас юугүй байна гэж ингэж хариулаад байгаа. Санал өгсөн байна. Тийм хугацаа байхгүй байсан байх уу? Нэг шиндөө өөрийн мэдлэг чадрыг өөрийн болгосон байдал нь бусдад харьцуулахад доогуур байгаад байгаа байхгүй. Тэгэхээр бид бол юу гэж бодож байгаа юм хэлээ 1-р 2-р долооны хугацаа энэ их бага хугацаа байсан байж магадгүй. Энэ их агуулгыг өгөө, дээрэс нь EDX дээр байгаа ямиг уншгээд, үзгээд, дээрэс нь бид вебинараар өгөөд өдөр болгон даалгавартай тий. Та бүхэн бол өнөөдөр 12-оос орж ирээд ингэ явж байгаа тэр хүмүүс бол 2-р 7 өдрийн турш өдөр болгон оройч тэр өглөөч тэр яг энэ даалгавраа хийгээд ингэж явж исэн болох нэлээд ачаалттай байсан. Эндээс яг өөрийн болгож авж байгаа ур чадвар бол хомс байна гэдэг нь харагдаад байна. За нөгөө талаас бид нар шүтээсийн хэмжээнд энэ ажлыг эрчимтэй хэрэгжүүлэх, амжилттай хэрэгжүүлэх гэдэг утгаараа бүх багш нарыг хамруулахыг бол зорьсон байна. Хүчээр гэх юм уу тийм ээ. Эсвэл одоо хүчилсэн байдлаар сургууль салбар болгоноос тухайн багш нарыг яг заавал суу гэдэг ийм чиглэлөд өгөх ш. А тэгэхээр энэ нөгөө талаас юу илэрхлээд байна вэ гэхээр багш өөрийн хүсэл эрмэлзлээрээ магадгүй сургуультанд хамрагдсан багш бас төдийлөн тэр одоо нөлөөсөн гэдгийг бол хэлэх гээд байгаа юм тийм ээ. За цаашд болохоор эндээс юу харагдаад байна гэхээр энэ хүмүүсийн тэр өөрийнх нь итгэл үнэмшлийг одоо сайжруулахын тулд мотивацийн нэмэгдүүлэхийн тулд энэ хэрвээ ямар нэгэн сургалтыг явуулаад танаа сургалт тийм яг энэ шиг ч юм уу явуулж байгаа бол тухайн багш нарыг энэ шагнаж урамшуулдаг механизмыг энэ багшийн хөгжлийн сургалт семинартаа бас холбож өгөх шаардлага байна. За жишээ нь өнөөдөр BMD энэ сургалтын дараа тийм ээ та бүхэнд энэ сургалтанд хамрагцсан гэдэг сертификат одоо олгоно гэж байхад танаа сургалт одоо тэр сертификатыг яаж үнэлэх вэ? Таныг одоо энэ дээр мэрэгчлээ дээшлүүлсэн гэж үзэх үүсэхгүй юу те энд таны мад үбэ цаг дээр ч юм уу тооцохгүй гээд энэ асуудлыг зохицуулах шаардлагатай байна гэсэн нэг юм чиглэл харагдаж байгаа. За мөн одоо багш нарыг одоо хүчилсэн гэхээс илүү аль болох өөрийн хүслээр нэмэрхүү төрлийн сургалт семинарт оруулах нь зөв байна гэдэг хоёр ерөнхий зүйлийг харж олж байгаа. За ингээд сургалт явуулснаас хойш бид нар бидний хийсэн хамгийн том чадсан зүйл бол бүх багш нар маань нэг тийм юу гэдгийг цахим одоо шилжилтэнд бид бүхэн бол хийж чаднаа гэсэн нэг алхам одоо тийм ихтгэл үнэмшилтэй болсон. За хоёрдугаарт бид бол шүтээсийн хэмжээнд энэ Teams програмыг Office 365 програмыг нутагшуулад ингээд ажилласан. Нэгсэндээ кампусын хэмжээний цахим шилжилтийг бол хийсэн гэж хэлж олноо. За эндээс яг уу сургалтын дараа хөтөлбөр хэрэгжүүлсний дараа багш нар дээр ямар асуудлууд ирж ирсэн бэ? Нөгөө 7 өдөр болгоны тайлна гэдээ харах юм бол яг хөө техник хангамжтай холбоотой асуудлууд байсан. Олон цагаар одоо сууж байгаатай холбоотой эрүүл мэндийн асуудлууд гарч ирж ирсэн тийм. Багшийн ачаалалтай холбоотой ажил гарч юу асуудал гарч ирсэн байгаа. Танхимын сургалтаас илүү олон цагийг энэ цахим сургалтанд зарад байгаа энийг шийдэх гэх мэтээр. За оюутнд маш олон асуудлууд гарч ирсэн. Хэдийгээр одоо багш талаасаа бид нар үнэхээр мундаг сайхан сургалтанд хамрагдлаа. За ингээд цаашлаа бид нар Teams програм, LMS болгоод ингээд ашиглая гэсэн боловч оюутны тал дээр нөгөө Teams програм чинь удаан байх, дата үнэтэй байх, интернеттэй холбогдохгүй байх гэдээ олон асуудлууд гарч ирсэн байна. За ингээд гар утас олон цагаар ашиглах тийм ээ гих мэтэр. За менежмент зохион байгуулалттай холбоотой бас асуудлууд бүртгэж ирсэн.
энэ бол одоо юу гэдгийг хичээлийн цагтаа давхцах, гэхдээ хичээлийн одоо тимсийнхэн цагтаа бусад төрлийн менежментийн уулзалт одоо суралц семинар рефтэж байдгаа бүр дипломын үздэг гэх мэтээр ийм асуудлууд давхцаж байсан бах жишээний. За ингээд мөн одоо хэдийгээр тимс програм дээр сургалт явагдаад байгаа ч гэсэн энэ нөгөө багшийн ачаал цаг тооцох үнэлгээ урамшууллын механизм хуучин нөгөө LMS-тэй баригдаад байна тийм энэ шин одоо бидний шилжиж орсон зүйлтийг ойлгохгүй байна гэсэн энэ асуудлууд бол бас ихээр гарч байсан. За энэ багш нарын бас нөгөө юунаас Facebook-ээс тийм ээ авсан постуудын анализ хийгээд үзвэл ер нь л бас ижил төвсний менежменттэй холбоотой за оюутантай холбоотой тэр дата багц одоо юу үн өндөр байгаатай холбоотой асуудлууд гарч ирсэн. За багшийн идэвх санаачлага нэмэгдсэн энэ төр комментууд тийм ээ. За жишээ нь одоо мөнгө хичээл эртэн бэлдэх талаар нэг нэгэндээ ярих хичээл анги үүсэх зүйлээ одоо хаарандаа хуваалцах гэсэн ийм идэвхжил бол бас явагдаж байсан. За эндээс ерөнхий дүгнэлт хийхэд бид бол энэ сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлснээр маш том цахим шилжилтийг бол шүтээчдэр хийж чадсан. Масаар багшнаа сургаж чадсан. За ковидын цар тахлыг одоо амжилттай давхад энэ бол төлөвлөж үзүүлсэн байгаа. За гэхдээ бид бүхэн бол энэ дээр нэг алдаа хийсэн шүтээс. Яг энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ. Ямар алдаа хийсэн бэ гэхлээр багш талаас нь үнэхээр энэ сургалт сайн боллоо. LMS энэ Teams програм мундаг юм байна. Office 365 мундаг юм байна гэд шууд аваад ашигласан чинь оюутан талаа мартаад одоо бидний шилжилтийг хийцэн гэсэн санаа. А тэгэхээр нөгөө нэг оюутнуудад дата багц байхгүй тийм маш өндөр дата авж исэн ийм асуудлууд гарсан. Энтэй холбоотой ирс идэх унсан асуудал ихний 2-7 нэг бол байсан семестр эхлэхэд. Тэгэхээр энийг бол яаж шийдсэн бэ гэхээр маш хурдтай нөгөө нэг интернет одоо Unitel тийм ээ Mobicom руу одоо шүтээсэн хэмжээнд албан захиа энтер бичиж байгаа хямд дата багцуудыг бол гаргаж авсан. За ингээд бол энэ асуудал тодорхой хэмжээгээр оюутны талаас шийдэгдэж явсан байна. Тэгэхээр эндээс юу гэж сурах сургамж юу вэ гэхлээр ямар нэгэн ийм цахим шилжилтийг хийж байгаа бол бүх талын оролцогчийг одоо харгалзаж үзэх шаардлагатай байна гэд ингэж хэлхий хүсэж байгаа. За тэрч байтугай бид нар баг ахаа дараагийн алдааг бас хийсэн байж магадгүй. За энэ нь юу вэ гэхлээр хэдийгээр бид нар одоо багшаа сургаад ингээд бүгдээрээ мундаг байгаа ч гэсэн оюутан асуудалтай байна. Ахаад бид нар нөгөө удирдлага менежмент административ чиглэлийн хүмүүс чинь тийм юм бас мэдхгүй те асуудлууд байгаа гэдэг. Энэ хүмүүсийг бас одоо сургах энэ төр асуудлууд яригадаг жишээ нь. За маш нөгөө танхимын сургалтад адилхан олон цагаар хичээл явагдаж байгаа гэдэг асуудал гарч ирсэн. А гэтэл эсвэргээр бид нар бүхэнд ямар процесс явагдаж байна гэхлээр багш нар бол цалин хөсөө нэмья тийм ээ гэдэг байгаа боловч сургууль бол юу гэдгийг яамнаас оюутнууд энэ төр бол багы нийлж ягаад эдгээр чинь цахимаар явж байгаа юм чи бид нар төлбөрөө буцааж авмаар байх гэдэг ийм асуудлууд явсан. Тэгэхээр энэ дээр бас тодорхой шийдвүүдийг хийхгүй бол болохгүй байна гэдэг ийм чиглэлийг бол энэ судалгааны дараа бол шүтээсийн удирдлагуудад бол өгсөн юм аа. За яг нь ойролцоогоор 20% илүү ачаалал бол байдгийн байна гэж ингэж бол олон улсын судалгаанд байдаг юм билээ. За манай Монгол улсын хэмжээнд бол яг энэ ачаалал яг хэр илүү байна гэдэг нь би бол сайн хэлж мэдэхгүй байна. За дараа нь болохоор ер нь нөгөө за жишээ нь би одоо Teams-ээр одоо та нарт энэ сургалт ороод байж байгаа хэрэг магадгүй миний тэнд хичээл Teams дээрээс давхцсан байж байгаа ийм асуудлууд гараад ирсэн гэсэн үг. Нэгсэндөө academic болон non-academic хоёр энэ сургалт маань тийм ээ одоо хуанли маань хоорондоо давхцчихад байгаа асуудал гарчаад байгаа юм л да. Тэгэхээр энэ цахим сургалтын нэгцэн хуанли гэдгийг нэлээд төвлөрсүүлэх шаардлагатай байна. Дан ганц сургалтын гэлгүй судалгаа, менежментийн гэдэг тийм ээ энэ одоо уулзалтуудыг бол төлөвлөж, хичээлүүдийг төлөвлөж ингэх хэрэгтэй байна гэсэн ийм чиглэл байгаа. За анги үүсгэх одоо зохион байгуулалттай холбоотой бас олон асуудлууд зөндөө гарч ирсэн. Анх Teams руу шилжиж ороход за энийг бол Монгол Улсын их сургууль бол нэлээд гайгүй сайхан шийдтсэн байлаа. Өөрийн LMS-тэй Teams интрэ холбоод багшууд нэг платформоосаа юугаа үүсгэдэг байдаг гэдэг. За шүтээс дээр бол анх яаж бужигнаан болсон тийм манай анги хаваа, оюутан хаваа, хин үүсэх юм, хин оюутан нэмэх юм гэх мэт нөгөө бүх ачаалал багш нар ирээд багш нар бас нэлээд одоо стресст орж байгаа. А сөрөг хандлага бол бас илэрч ирсэн юм аа. Тэгэхээр та бүхэн ч гэсэн магадгүй дараа дараа нь Office 365 руу нэвтрээд орж байгаа бах, зарим нь орцсон ч байгаах. Энэ асуудлууд бас шийдэх ёстой болох байхаа.
За цахим шилжилт хийгээд нөгөө элемэс солихтой холбоотойгоор цагийн тооцооны асуудал тийм ээ мөн одоо хичээлийн чанарын цахим суултын чанарын баталгаажуулалтын асуудлууд яригдаж эхэлнэ. Тэгэхээр хуучин та бүхэн бол ягдгүй магдгүй өөр ингэсэн менежментийн системдээ тэндээ хичээлээ байрлуулад за магдгүй тэр нь Google Classroom ч юм байсан баг. Гэтэл одоо бол энэ Teams Office 365 руу шилжчихлээр бас энэ хоёрыг уялдуулсан энэ механизмтай болохгүй бол энэ бол бас нэг талаасаа нөгөө хөтөлбөрийн чанарын баталгаажуулалт одоо удирдлага талаас нь харахад нөгөө талаас нь багш талаас нь харахад үнэлгээ урамшуул гэдээ хоёр зүйл бол хоорондоо мөргөлдөх ийм нөхцөл байдлыг бол үүсгэж байгаа. Энд дээр тэгэхээр эрх зүйн орчныг сайжруулах шаардлага үүсэж байгаа гэж хэлж болохоор байгаа. За тэгэхээр яг уу энэхүү одоо масаар сургасан жишээ бол зөвхөн одоо юу гэдгийг тийм ээ энэ бол Монгол улсын бодлоо энэ шилдэг туршлага байсан гэж бид бүхэн бол хэлж чадна. За бид олон сургуулийн өөр одоо багшийн хөгжлийн алуу хүмүүстэй бол уулзаж ярилцсан. Яг энэ ковидын үед багш нарыг энэ олон тоогоор нь энэ олон урт цагаар чадварчлуулаа тийм ялангуяа онлайнаар ингэж явсан туршлага бол Монголд бол өөр байхгүй. За багшийн мэрэгжил дэвшлүүлэх институт энэ төр хамтарж байгаа. Бид бүхэн бол хамтдаа энийг шүтэнчтер мастер нь бол хэрэгжүүлсэн. За яг энэ та бүхэнд ярьж байгаа энэ судалгааны ажлыг бол бид нэр MIT-ийн Jewel Connection-д бол бас өөрсдийн туршлагаа бол танилцуулсан. За энэ бол дэлхийн нийтэд ч гэсэн энэ олноор нь ингэж сургасан бол бас туршлага бас хомс байсан. Тэгэхээр бид бүхэн бол Монголын шилдэгхүү бас олон улс ч гэсэн энэ бенчмарк болох ийм хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Хэрэгжүүлсэн гэж бол хэлэх байгаа. За тэгээд яг хөтөлбөрийн дараа мөшгөх судалгаанууд бол хийгдсэн. Одоо ч гэсэн үргэлжлүүлээ бид бүхэн бол хийж байгаа тийм ээ. Нэг сургалт яваад өнгөрөх биш энэний дараа бас юу болж байна вэ гэж шүтээс дотроо бол бид бүхэн бол хийсээр байгаа. Тэгэхээр эндээс бол нэгэн тийм чухал ач холбогдолтой санаачлалууд бол гараад байгаа байхгүй юу? Тэр цагийн тооцоог яах ёстой вэ? Тэр менежментийн асуудлыг яаж шийдэх вэ тийм ээ? Гэх мэтэр. Тэгэхээр энийг бол дараа дараагийн одоо цахим сургалтын холбоотой дүрм журм тийм ээ стратегид бол оруулахаар ингэж бол бид нээлттэй боловсрын төвөөс л чиглэл өгөөд тийм ээ зөвлөгөө өгөөд ингэж явдаг юм аа. За тэгээд энэ судалгаа бол зөвхөн одоо чирэн чимдгээд одоо бид нээлттэй боловсрын төвийн одоо хийсэн судалгааг хийсэн илүү энд бол багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтын дэд боловсролын одоо багшийн хөгжлийн хаалаа за шүтээсийн удирдлага нийт одоо шүтээсийн одоо багш хамт олон энэ хамтын одоо үйл ажиллагааны үр дүнд бий болсон ийм судалгааны ажил байна. За ингээд анхаарал тавьсан явдалд баярлалаа. За энэ судалгааны одоо өгүүлэл нь бол байгаа. Тэгэхээр хэрвээ та бүхэн хүсэх юм бол би та бүхэнд өгөх боломжтой. Бид бүхэн нээлттэй лицензээр бол лицензлээд ингээд бас хэвлүүлсэн байгаа шүү. За баярлалаа. Тэгэхээр хөтөлбөр ёсоор бид бүхэн ч одоо ер нь баг хилцүүлгийн цаг руугаа шууд орох хэрэгтэй байх тийм ээ. Тэгэхээр та бүхэнд санал хүсэлт, асуулт, зөвлөмж байвал микрофон бол одоо нээлттэй байна. За мөн Болормоо багш байгаа хэ, Болормоо багшаас мөн асуулт байвал надаас асуулт байвал хариулж өгөө. За та бүхэн асуулт байвал шатаар мөн бичиж асуулна. Би уншиж болно тий. За энэ Пүрв Баатар багш нөгөө EDX дээр эхний 3 модуль орчод байна. Яг өнөөдрийн сургалтын материал байхгүй байна гэдэг байгаа тийм. Тэгэхээр бид бүхэн байл яг сургалтын дараа вебинар бичлэгтэйгээ хамт бүгдийг нь апплод хийгээд нээж байгаа болохоор өчигдрийн 2 одоо өдрийнх бол аль хэдийн орцсон байгаа та бол харсан бах тийм. Тэгэхээр өнөөдрийнх бол сүүлийн 2 нь бол өнөөдөртөө багтаад энд нэгнэ гэсэн үг.
За ил саяны пеперийг юу болно болно? Англи Монголоор 0.8 нь авч болно. Болно. Энэ файл хэсэгч би оруулчих тий. Я энэ дээр. За өөр та бүхэнд асуух тодруулах зүйл байна уу? За уян цонголог багш Цэрэнжимд багшаа шин загвар болон сайн дурслагыг нэвтрүүлэх нутгшуулах үеийн сэтгэл зүй чиглэлээр сургалт байна уу гинэ. За ёстой уучлаарай би өөрөө сэтгэл зүй энэ төр бол чиглэлийн хүн бол бас биш. Би ер нь бол бүр механик инженер юм байгаа штэ. Тэр байдгаа биомеханикийн чиглэлээр докторийн зэрэг судлагаас хамгаалаад ирсэн. Тэгэ ирснээсээ хойш л энэ багшийн өгжүүл сахим сургалтыг сайжруулах чиглэлээр ажиллаад ирсэн байгаа. Тэгэхээр яг сэтгэл зүйн чиглэлээр надад ийм зүйл байх уу. Гэхдээ би бол энэ цогцолмоо багш шүтээсийн яг энэ сэтгэл зүйн чиглэлээр ялангуяа энэ сахим одоо шилжилтүүдийг хийж байх үеийн одоо оюутан багшийн сэтгэл зүйн чиглэлээр судалгаанууд бол хийж байгаа гэдэг нь мэдэж байна. Тэр хүнтэй холбож өгч болох аа. Очодрох багштай асуултаа тодруулж болох уу? Микрофоно нэгэд. Энэ та бүхэн сайн байна уу? Сайн байна уу? Аа, энэ цахим сургалтын үргэлжлэх цагийн хугацааг асуугаад байна. Ойролцоогоор одоо янз бүр байгаа даа шүү дээ. 30 минут, цаг 30 минут гэхэл. Аа. Тэгээ энэ талаар нэг тодруулаад өгөхгүй юу? За, яах вэ? Ингээд л байгаа юм. Юу нь бол зүгээр ингэж аа юм. За одоо билбо өхөн бол уламжлалтай хэлбэрээр ялгаагүй цаг 30-аараа л яваад байгаа шүү дээ. Аа. Гадны жишгээр бол цаг 30 минут үргэлжилсэн нэг юм видео одоо тий хичээл явуулах ч юм уу ингээд багш цаг 30-д ярина гэдэг бол бүтэхгүй асуудлаа. Аа тэгэхээр ойролцоогоор юу гэдгийг ЮНЕСКО-гоос гаргасан одоо юун дээр ч гэсэн шаардлага дээр ч гэсэн за мөн одоо том том мүк цахим хичээлийн платформыг ингээд хараад үзэхэд дунджаар ер нь 15 минутаас их байхгүйгээр энэ хичээлийг явуулаад дунд нь мадгүй завсарлаад анхаарлыг нь өөр чиглэл рүү хандуулаад тий мадгүй унших материал өгөөд ахаад буцаад видео хичээл яваад гэдэг ч юм уу ингээд зөвлөсөн байна лээ 15 минутаас ихгүй гэж. Энэ дээр харин багш нар хоорондоо санал зөөрөөд байдаг байхгүй юу? Одоо ямар явах хэвээр үргэлжлэх цаг 30 минут байх хэвээр юм уу? Тэр нь бол бас жоохон юу биш. За яг үүсгэлийн 30 минут үргэлжлэнэ гэдэг би санал нийлэхгүй байгаа юм л да. Ер нь бол. Тийм. Хүүхдийн хавьд, сонсож байгаа хүний хавьд ч хүн хэдэн минут анхаарлаа төвлөрүүлэх үлээ гэдэг асуудал байж таас. Тийм тийм. За тэгээ яг өөр судалгаануудыг харах юм бол яг агшин төвшний одоо судалгаа байна шүү дээ. Тийм үү? Доктор, магистр интерт бол нэг 20-25 минут бол байж болно гэсэн бас судалгаа бол олж харсан. А тийм судалгаанууд байдаг үү те? Байдаг байлгүй яг хөө. Тэр байдгаа бүх мөх палатун дээр байгаа хичээлүүдийн цаг хугацаагаар нь ангилж яагаад гаргачихсан бүр зөвлөмж байдаг. Хичээл нь контент агуулга нь юм байх хэвээр, хугацаа нь юм байх хэвээр, шалгалтаа ингэж шалгах хэвээр гэдэг юм зөвлөмж хэлбэрүүч яадаг. За энэ талаар ямар материал үзэж болох вэ? За энэ талаар би танд ширлээд харуулна гэвэл за би танд харуулчихъя. А саяхан би нёгий болж харж байсан. MOOC guideline гэж юм байна. Creating MOOC guideline based on best practice гэдэг энэ судалгааны ажил байгаа юм тий. Та наны харж байгаа х гэж найдаж байна. За харж байна. Юугаар уцаараа авчих. За. За би энийг та нэгэд харуулах юм бол
манай интернет ингэж удаа том юм ч тийм яах вэ? А миний компьютер жоохон утасчих шиг байна. За энийг та харах юм бол энэ дээр саяны зүйлүүд бүгдээрээ байгаа. За ярилаа. EDX одоо future learning гих мэт бараг 10-р платформ дээр байгаа. Цахим хичээлүүдийн дээр анализ хийсэн ба дэлхийн шилдэг туршлагууд дээр анализ хийсэн байгаа. За ярилаа. За баярлаа. Чат дээр асуултууд байна. За өгн микрофоны нэгэд гар өргөөд та бүхэн бас нэлээд ярилцаж олно тий. За нийгэм сэтгэл судлалын дээд сургуультай хамтарч сургалт явуулж олно гэдэг. За баярлаа. Та өөрөө тэр сургуулаас байгаа юу тий? Баяр магна багш. За баяр магна багшийн сандыг бичээд аваарэ ганд болгороо. Судалтаа үйлдвэрлэх сургуулийн хамт олныг мэдэг дээрэ гэж байна. За яг энэ чиглэлийн одоо ихтэй сургуулийн багш нарт зориулсан сургалтыг та бүхэн багшийн мэрэгжил дэвшлүүлэх институттэй бас холбогдож энэ сургалтууд нь бол хамрагдаж болно. За худалдаа үйлдвэрлэлийн их сургууль нэлээд боловсруулалтын төвөөс сургалт авъя гэдэг хүсэлтэ бол бас ирүүлсэн байгаа. Энд бол бид нар тодорхой бас хариултыг өгөөд явуулсан байгаа шүү. Тэгэхээр танаа одоо багшийн хөгжлийн даалтанд бол хариу өгсөн байгаа гэж. За сайн байна уу? Багш хөгжиж байгаа гэдгийг сургууль юугаар яаж химжих боломжтой вэ гинэ? За энийг болормоо агш хариулъя. Болормоо агшаа. Багш хөгжиж байгаа гэдгийг сургууль юугаар химжих боломжтой вэ? За яг хөө энэ дээр үг нь ярьсан бол өөр бидэрт слайд байдаг юм. Цаг байвал найдан багш энэ асуултанд хариулж өгөх юм биш үү? Замаа нуу надад нэг асуулт байна. За самаа нуу. Замаа нуу үндэсний батлан сургуулийн багш мөн гэж байна. Аа за тахил билүү сайхан юу боллоо тэгээд сургалт болж байна. Тэгээд одоо эндээс нэг асуулт асуух гэсэн. Сайн нөгөө цахим сургалтын талаар ярьсан дээр бид ерөнхийдөө цахим шилжилтийг маш хурдтайгаар хийгээд ингээд багш байтандаа нийтэр нэгэд нэвтрүүлсэн гэж яриад байна. Тэгээд танхимын сургалтын сургалтаар хичээл урд нь явдаг байсан шүү дээ. Ковид дээр цахим сургалт явагдаг байхад. Тэгэхээр одоо цахим сургалтаар явж байгаа үед бол багш нар нөгөө нэг танхимын сургалтаар явдаг байсан хичээлийнхаа хөтөлбөрийг бүгдийг нь одоо өөрчлөж шинжилсэн болов цахим сургалтаа одоо зориулж бүгдийг нь одоо нэг хичээлийнхаа юм уу сургалтынхаа хөтөлбөр төв. За ойлгоо баярлаа. За ер нь бол яг хуу цахим шилжилтийг хийхдээ бид нар багшийнхаа нэгдүгээр чадваржуулахдаа яг наад асуудлууд чинь бүгдийг нь оруулсан л да. Бид нар ахад танхимын сургалтаас өөрөөр суралцхуун дизайн хийж тухайн одоо хичээлийг загварчлах шаардлагатай байна тий. Энэ талын сургалтуудыг одоо багшийн арга зүй чиглэсэн сургалтуудыг ол өгсөн. За ингээ багш нарт аль болох өөрийнхөө сургалт агуулгыг шинжлэх тэр мотивац итгэл үнэмшлийг бол төрүүлэхийг бол хичээсэн. За бүх багш нар одоо хичээл агуулгаа өөрчилж чадсан гэж бол бид бүхэн хэлж чадахгүй. За гэхдээ тодорхой зэвсүүд бол маш ихээр гарсан байгаа. За ялангуяа энэ ерөнхий эрдмийн хичээлүүд масаар одоо сурдаг энэ хичээлүүдийг бол яг сургалтын дараагаас контент агуулгуудыг нь маш чанартай бэлдэх тийм ээ ийм санал санаачлуудыг гаргаад явсан. За тэрнээс үүш яг мэрэгжлийн хичээл юунууд бол уламжлалт агуулгаараа тодорхой хэмжээ одоо ч ихсэн явж байгаа гэж. Тий бодож байна тий. За та бүхэн манай одоо жишээ нь за би бас дэлгэцэн шилжэж байгаа харуулъя тий. За жишээ нь одоо манай нэг сургуулийн одоо юу харж байна те. Тэгэхээр яг хэрэглээний шинжилгээ ухаан энэ одоо энэ тэнхмүүд бол яг сургуулийн дараагаас маш олон тооны ийм цахим хичээлүүдийг яг шин тэр арга зүгээр нь энэ лайтбор технологиг ашиглаад бас ингээд өөрчилж шинчилж энийгээ сургалтандаа одоо блендэд холимог хэлбэрээр тийм ээ ашиглаж ингээд бол явж байгаа. Ийм тохиолдууд бол байна.
Таны асуултанд хариулж чадсан болов? Аа за, шатлаа баярлаа. За, баярлаа. Аа, сайн байна уу? Би нэг асуулт асуух гэсэн. За, сайн байна уу? Захин сургалт явж байх үед нөө лекц биш, семинарын хичээл нөө цаг 30 минутаар бид нүүр нүрээ харж орж ирсэн. Ингээ харж орж байхад оюутнууд ерөөсөө нөө одоо нүрээ харахгүй зураг оруулах ч юм уу эсвэл шууд хаах ч юм уу янз янз л юм байсан л да. А тэгээ тэр үед бол бас хүүхдүүд хэцүү нөхцөл байгаах гээд хатуу шаардлагач тавиагүй бас хууны бас эрхийг дэндүү их хууны юмд орч холоо гэж одоо яг өөрсдийнх нь хүсснээр үл хэлгэсэн. А гэтэл тэр одоо юм та тэрний талаар ер нь сонирхож харж бодож ирсэн нь сэтгэл зүйн талаар нь. А тэгээд нэг гадны нэг том сургуулийн Японы сургуулийн багштай бас яг энэ талаар ярилцсаж ирсэн. Яг хүүхдүүд ерөөсөө ингээд нүрэ харуулахгүй ингээд шууд хаачаад байна. Та яаж зааж байна багшаа гэд асуусан. Гэсэн чинь тэр багш надад хэлэхдээ харин энэ жоохон асуудал болдог. Яагаад гэхээр хүүхдүүд одоо гэр орныхаа байдлыг харуулахгүй гэдэг юм уу? Одоо нүр амаа янцлаагүй цаг байхгүй гэсэн үгнээс ингэж хаагаад байсан. А гэхдээ бол бид нэр энийг зөвшөөрсөн боловч цаад хүүхдийг сайн таних мэдхгүй хичээл заахад жоохон төвөгтэй байсан надад хүндрэлтэй байсан. Урд нь танхимаар ороход маш хүүхдэд хараа тэр хүүхдийг баг юу бодож чинь энэ ямар темпераментийн хүүхдүү гэдгийг хараа судлаад тэрэнд нь тохируулж заагаад байсан бол а цахим сургалтын энэ бүх юм хаачхаар их хэцүү байсан гэсэн тийм яриа гэсэн надад ч бас яг тийм нөхцөл үүссэн. Тэгээ би жоохон тэр өгчтэй сонирхож асуужсан. Тэгэхээр та энэ тал дээр ер нь та танаа сургуулж юм уу танаа баг хамт олон энэ талыг жоохон сонирхож харж байсан болов яасан бол. За баярлалаа. Мэдээж сонирхож харсан. Тий. Нийлдэ боловсруулалтын төв бол яг энэ цахим дижитал сургалтын одоо сайжруулах чиглэлээр л үйл ажиллагаа ерөнхийдөө явуулдаг шүү дээ тий. Энэ чиглэлд багш нарыг чадварчлах гэдэг. За тэгэхээр яхаггүй наад юу ч юм гэсэн бидний судалгаа үйл ажиллагаанд гэсэн зөндөө харагдаж байгаа. Аа чин дан ганц одоо тэр тухайн суралцагчд маань энэ цахим сургалт шилжилт болоод энэ онлайнэр хичээлүүд хэцүү байсан үгүй үгүй багш нар ч бас энэ үнэхээр хэцүү байсан шүү дээ. Нүрээ харуулахгүй ингээд одоо ч гэсэн энэ дунд сууж байгаа багш нарын нүрээ харуулахгүй л байжлаа шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ дээр багш ихний үед бол дасан зохицохгүй юм асуудал байгаад байгаа байхгүй юу? За нөгөө талаар оюутан ч гэсэн юм асуудал байна. Тэгэхээр энд үндсэн хід хідэн хөшүүрэг байгаад байгаа нь ягаад тэр оюутан юм идэхгүй байна вэ? Ийм болч ийм байгаад байгаа юм тийм. За тэгэхээр уг нь бол тухайн багш одоо жишээ сургалтад аюул сайхан зохион байгуулалт гэвэл нөгөө хүүхдүүдийг бас л яг өөршгөө компьютерийн ард суулгаад хамтарч хилцүүлээд ингэх л шаардлага байгаа шүү дээ. Гэтэл нөгөө талд маань оюутнд маань тийм боломж нөхцөл байхгүй байгаа даа. Нөхцөндөө нөгөө цахим дэд бүтц чинь байхгүй л гэдэг санааг хэлэх гээд шүү. За мөн одоо жишээ нь team шинтерлүү шилжээд яхад дата их байдаг гэдэг утгаараа ихэх одоо тэр вакцины үйлчилгээ чинь нөгөө гар утсан зориулаа гаргацсан байдаг шүү дээ. Интернетийн үйлчилгээ. За тэгэхээр тэр оюутан цахим хичээлийг ерөөсөө 80 90% гар утснаасаа үзээд байгаа байхгүй. Тэгэхээр гар утснаасаа үзэж байгаа хүүхдэд энэ хичээлийн оролцоог сайжруулах гэх үнэхээр тэр боломжгүй. Одоо жишээ нь компьютер дээр байгаа бол таны одоо асуултанд хариулаад магадгүй энд тэндээс юм хайж олоо танд үзүүлээд тэ багтаага ярилцаад одоо та бүхэн Teams сайн нэг чанальда ороод ярьдаг шиг ийм процессыг бол үүсгэж болгочод өстө болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ байхгүй асуудлаас болоод байгаа. Эхнийх нь. За хоёрдох нь тухайн оюутан маань нөгөө цахим сургалтанд нөгөө оролцох тэр хандлага төлөвшөж чадаагүй хөөний зүгээс байгаад байгаа. Тэр асуудал байна. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхин тулд жишээ нь танхимын сургалтын дээр та заавал одоо ирж ингэж оролцдог юм байх ёстой гэж одоо яддаг шиг цахим сургалтын дээр ч гэсэн танд тодорхой үүрэг байгаа шүү. Камерыг нээгээд яг оролцоогоо ингэе та өөрийн орчноо бүрдүүлсэн байх ёстой тий. Гэх мэтэр шаардлага бас оюутанд тавьж энэ өөрчлөлтийг хандлагын өөрчлөлт хийх хэрэгтэй байна гэж ингэж бол харзаа. За яг уу гуравт нь бол юу байна вэ гэхлээр багш бас энэ дээр тодорхой хэмжээгээр сургам зах арга зүй өөрчлөхөөс аргагүй байна. Ялгаагүй танхимаар ордог шиг цаг 30 минутын ч юм уу цагийн лекц тийм ээ семинарын бодлого тайлбарлаад авах юм бол тэр хүүхд чинь юу агаад байгаа шүү дээ. Ингээл хаачаа суугаад сонсоо суугаад багчаа. Тэгэхээр энэ дээр яаж бид нэ сургалтын юугаа өөрчлөх юм бэ гэхлээр та заавал цаг 30 минут цаг тэр семинар явах хэрэггүй байхгүй. Та магадгүй тэр хүүхдэд за яг энийг үзээх эхний 20 минут гээд яг өөрсдөд нь өгөөд үзүүлчих. За тэгснийхээ дараа магадгүй та тэр ярих юм бичсэн гэсэн үг байхгүй өмнө нь бэлдээд. За тэгээ үзүүлснийхээ дараа дараагийн 10 минутын дээр нь
яг нэр дуудаж байгаа ч юм уу те. За чи ярина гэж аа. Хооронд нь яривал мэтгэлцүүл уралдуул та тедэрте ярихш тэр хүмүүс хоорондоо ярилцуулах тийм механизмыг бүрдүүлэх. Цаашд багт хувааж байгаад хооронд нь одоо тэр даалгавар дээр нөрсөлдүүлэх гэх мэтэр аль болох нөгөө багш арга зүгээ тэр тонгруу байдлаар те хэрэглээд явах юм бол арай илүү л байгаа юм шиг надаа санагдаад байна. За тэрнээс яг танхимын шигээ сэтгэгчлэр л аль аль талдаа л асуудал үүсэж байна. Тэгэхээр ийм гурван асуудал ерөнхийдөө байгаад байгаа. Нэг нь дижитал дэд бүтэц, хоёрт нь оюутны өөрийн бас хандлага юуны асуудал, гурав дахь нь багшийн заах арга зүй асуудлууд байна. Тэгэхээр эдгээрийг шийдэх юм бол тодорхой хэмжээгээр өөрчлөлт гарах юм байна гэж ингэжл хэлээд байгаа. За хариулсан баг гэж бодож байна. За баярлалаа. За баярлалаа. Төрөө нэг багш асуусан байсан. Тэгээ багшийн хөшлийн талаар. За тэгэхээр энэ үн дээр бид төр талаар үнэлгээгүй ярихгүй тий. Дараагийн 2 сард явах мөнгөтэй бид бадарч багшийн одоо дэлгэцтэй ширилсэн дээд боловсролын онл арга зүй парадигмын шилжилт багшлахыг суралцах гэсэн энэ номоор тий номон дээр дуурж бид төр гэж байна. МУК мэлтж байгаа. Тэр МУК-ийн дагуу вебинар хийн. Эн дээр л чинь саний асуултанд саний асуумаар байгаа багшийн хүчтэй холбоотой нэгэн олон ойлголтыг дэлхий яаж бодож байна бид яавал дээр тий олон олон зүйлийг бадарч багштай нэгж өдөр хамтарч ийгээр тий мөнгө бэлдэж байгаа та бүхэнд тий бас оролцоог энэ талын бас асуултанда хариулт авч бас болно гэж яа. За би Төвшин Баяр Дамжин Сүрэн багшийн асуултанд хариулъя тий. Сайн байна уу? Хайс Teams руу шилжиж байгаа. Тэгэхээр оюутнууд хэрхэн хэрэглэх талаар зааж өгөх шаардлага гарч байна уу гэж. Та бүхэн иймэрхүү платформын шилжилт хийж байгаа бол гурван оролцогч талыг гурвуулангийн харгалзаж үзэх хэрэгтэй. Нэгдүгээрт багш нараа харгалзаж үзэх хэрэгтэй. Тэгэхээр багш нарт тодорхой хэмжээний яаж одоо энэ Teams-ийн орчинд ажиллах уу, сургалтаа сайжруулах уу, тэ? Энэ асуудлыг бас зааж өгөх тийм зөвлөмж ном гарын авлага гаргах тэр сургалтын одоо контентийг бэлдээд байршуулж өгөх ийм хэрэгцээ шаардлага гарна. За нөгөө талаас хоёр дахь оролцогч тал нь оюутнуудаа сургах хэрэгтэй болно тий. А тэгэхээр оюутнд зориулсан бас сургалтын үйлчилгээ, оюутнд зориулсан одоо тэр багц центр авах тийм чиглэлийн юмнуудыг бас хийх хэрэгтэй болно. За гуравдугаарх нь энэ одоо шинэ сургалтын алб гэж бид бүхэн л одоо ярих юм да. Энэ хүмүүс чиглэлийн хүмүүсийг бас орхитуулж болохгүй. Яагдвал энэ хүмүүс чинь та бүхний тэмсүүр хичээл орж явахд чинь тухайн хичээл яаж явагдаж байгаа юм тэндээс яаж одоо ирс юм ай чинь аваад тэр хүмүүс ашиглах юм те энэ талар бас мэдээлэл өгөх штэ. Тэгэхээр бүх оролцогч талуудыг харж байгаад энд тэмсийнхаа шилжилтийг зөв хийгэрэ гэж бол хөсмөрэн. За бид бүхэн ч гэсэн та бүхэн хэрвээ сосон жирэгтэй бол тодорхой хэмжээний мэдээлэл материалыг хуваалцаж болно бэлдээ тавьчихсан бас тийм материалууд бас байдаг а. За нар мондхош кибер аюулгүй байдлын асуудал гэсэн байна. Тэгээд за яг энэ бас жоохон хүндрэлтэй. Гэхдээ яг уу бид бүхэн дан ганц Teams гэдэг програмыг ярихгүй байгаа юм. За бид бүхэн бол энэ Office 365 гэдэг програм дотор маш олон аппликейшнтэй энийг холбодог Teams гэдэг нэгийг нь л одоо хэрэглэх талаар та бодоод ах шиг юм. Тэгэхээр энэ 365-ийн орчинд ажиллах тэр дотор тэр чинь менежментийн хэсэгтээ сургалтын хэсэгтээ ахи дата боловсруулалт аналитик хэсэгтээ олон байгаа тийм. Тэгээ ингээд цогцоор нь харах хэрэгтэй. За энэ дээр security-ийн асуудлыг нь бол бодолцож болдог. Нэг шин доо кампусын хэмжээнд тухайн одоо жишээ нь master ID-тэй ч юм уу тийм. Тухайн танаа одоо сургалтын байгууллагын мэйлтэй хүмүүсийн хооронд л мэдээлэл дамжих боломжтой байдлаар шийдэх. Эндээс гарахгүй байдлаар шийдэх хязгаарлалтуудыг тавьж өгдөг. Тэр бүх хил одоо юу гэдгийг миний явуулж байгаа ямар нэгэн зүйл надаас дээшээ удирдлага руу очихгүй байхаар ийм тохиргоонууд 365 дор бол хийгддэг байгаа шүү. Шинэ нэг сургуулийн хүн нөгөө сургуулийнхаа мэдээлэлээр бас хандахгүй хандаж болохгүй байдлаар. За өөр та бүхэнд асуух зүйл байна уу? Чатар асуултаа ганц нэг бичсэн аа. За тийм байна. За шалгалт давхууд ямар цахим технологи ашигласан бэ гэдэг ахш байна тий. За шалгалт давхууд бол багш нар энэ Microsoft Form ашиглаад л ерөнхийдөө
авсан байгаа ах гэж бодож байна. За ер нь бол тэгсэн. За тэрийг харин яаж хуурах процессыг шийдснэг бол хэлж би бол хэлж мэдэхгүй байна. Энд дээр мэдээлэл том манахнаас юм байгаа лээ. За байна. А гадаад хэлний сургуулийн багш болгоно аа. Бид нар болохоор зэрэг яг нэг юу юмхийн эрдэмийнхаа нэг 102 гээд маш олон хүүхдүүд үздэг юм байхаа. Тестийн төвөрөө дамжуулж авсан уу? Тестийн? Аа за. Тестийн тестийн төвөр хариуцдаг инженер болоод тэр нэг аюулгүй байдлынхаа юу яасан байх. Нэг удаа нэг удаагийн угаар орон тэг хацрахгүй ах гэсэн тэр юугаа өөртөө байсан байх гэж байна. А зөвхөн тусгай зорилттой англи хэлд ордог багш нар болохоор зэрэг тус тусдаа өөрийнхөө нэг микростат тенсийнхаа юугаар авсан бас тохируулгаа бастал яг нэг цагт яагаад та Яг нэг цагт нэг ижил хугацаагаар нэг удаагаар орохоор ингэж зохицуулчихсан байж байгаа. Тэгэхээр ямар нэг юм тийм тэгээд яг урд нь бол зөвлөмж гаргасан. Яг камера нээж хүүхдүүд яга өгнө гэсэн. Гэхдээ яг камера нээгээд өгөх гэхэд тэр боломжгүй байсан. А тэгтээ хүүхдүүд бол яг нэг цагтаа ямар ч тийм хуул боломжгүй нэг тест юу гэн нэг яг баг 30 40 секундэд багтаагаар нэг асуулт өгсөн нь учраас нэг цаас мас эргүүлээд авах юм боломж бол хүүхдүүдэд байгаагүй. Тэр байдлаар нь хангаж цагийн хууль боломж өгөхгүйгээр тгийж хийсэн тусгай зорилттой аймаг хэлсэн нь болохоор ерөнхийд нь болохоор тестний төв шууд хариуцсан учраас энээр бол бас нэг тийм авахгүй байх гэж бодож байна л да. За хариулж өгсөнд баярлалаа улам огшаа. За урлагийн сургуулийн асуулт. За би соёл урлагийн сургуулийн багш нарт бас бид бүхэн бол энэ сургуулийг явуулж байсан л та. Тэр яг энэ асуулт ирдгийг. Манай одоо сүүсийн мэрэгжил чинь яг хүнтэй тулж харьцдаг шүү дээ. Илүү их бас нөгөө emotion энтер яасан те. За мөн ганцаарчсан байдлын энэ ур чадвар олох сургалт амгаалдаг аа. Тэгэхээр сахим сургалтын ямар жишг та байвал зүгээр юм бэ гэд ингээд асуудаг л та. Тэгэхээр би бол энэ дээр бид бүхэн л хариулахд их төвхтэй байдгийн. За яг үнэнгээл хэлчихэд илгэж байгаа. Тэгэхээр та бүхэн бол өөрсдийн юугаа судлагал авах. Би олон гадны ихтэй сургуулиуд урлагийн хөтөлбөрүүдтэй байгаа гэдэгт итгэлтэй байна. Тэнд сургалтыг яг ковидын үед урлагийнх нь ингэж явуул зүгээр гэсэн заавар зөвлөгөө бол судлах юм бол олдох байхаа л гэж боддгийн. Гэхдээ би бол судлаж үзээгүй л байгаа л та. Я. Yeah. Дижитал байхныг яах вэ? Аа яг хөө тэрийг яа ял та. Яг хөө бид бүхэнд нэг юм ойлголт байдгийн. Дижитал багш, дижитал оюутан гэд. Тэгэхээр одоо жишээ нь зэрэн чин багш өөрийгөө хувилах тухай ойлголт юм байна тий. За энд харагдчих шиг байна. Нэг хоёр үг хэлжээ тий. За энэ бол бид нар бас нэг юм загвар босруулж ирсэн. Тэгэхээр ер нь бол ихтэй зургууд ер нь босролтын байгуулах гэж хэлж болно тий. Энд нэг үндсэн тий одоо функц гэж бид нэр яадаг юм. Нэгдүгээрт нь бол гэж байна. Энийг promise гэдэг арга CDA дээр нэлээ ярьна л да. Одоо people object environment message service гэсэн энэ тав юм бохоо ойлголт. За бидрийнхээ people гэдэг нь яаж нэг профессор бол багш болон оюутан гэсэн утгаар ерхэд ойлгож болно. За дараач нь object гэдгээр нь ном сурхуйч гарын аавлах болон бусад материалууд одоо бидрийнх нь OER тэ яг нэг одоо контентууд гэж ярьж болно. За environment гэдэг нь мэдээж англи хэлний лабораторийн сургалтын орчин. За message гэдэг дээр нь бол энэ data холбоос үзэгдэл мэдээлэлгээд за service гэдэг нь их сургалтын удирдлагын мэдээлэл чиглэлээ гэсэн. За энийг томьёод оруулж өчүүл нэг юм их үү гэдэг. За тэгээ энэ томьёо бид нэ асуулах гэж нэлээ олон байдлаар одоо юм болон дээр нь тэ загварууд босруулсан байх юм. Ямар ч байсан одоо нэг хоёрын өдөр жишээ болгоод ярил л да. За энэ бол профессор буюу багш гэдэг энэ хүн байна. Энэ хүн дээр ээж нэ одоо смарт гэдэг ойлголтыг нэмэх хэрэгтэй байна. Энийн юу юм хэр одоо компьютер, интернет, гар утас гэдэг одоо тийм одоо тийм материалын хэрэгцүүд нь байж ах хэвээр. За дараа нь энийг бид хэрхэн яаж бий болгож яаж бүх багш нараа одоо чинь зэрэгтэй болох вэ? Одоо тийм тэгээ смарт хэрэгслүүдтэй болох вэ гэсэн. Дараа нь одоо дижитал профессор гэсэн ойлголт ус хийх хэрэгтэй болно. За сая та бүхэнд ээж юм яндрын контентын тухай нэг ихний одоо лайт бордер гэсэн видео хэсгүүдийн оюуг танад харуулсан. За тэр бол ээж юм багш нар өөрсдөө хувилж байгаа. Өөрөө хүн цаг гэдгээсээ илүүтэйгээр ээж юм
эдгээр байгууд өөрийнхөө ховсон ажилгүйгээрээ одоо оюутнд одоо хүрдэх хүртээмжийг нэмэх тухай асуудыг ярьж байна. За энүүгээрээ бид нэлээд олон зүйл шийдэе явж байгаа. Олон олон багшныг гэж дижитал профессор гэдэг ойлголтоор одоо тийм хичээлийн конспектийн юмзын контентын одоо эхний ээжийн хэлбэрээр бэлдэж байна. За мэдээж цаашаага эдгээр яригдана, хүчтэй яригдсан. За менежмент гэдэг яригдана. Ингэж энэ хэд бүтнээрээ бэжж их сургуулийн профессорсоо ойлголтыг бид өгчсэн. За мөн аж оюут мас энтэй адилхан. За оюут гэдэг нэг хүн байна. Энэ бас яаж компьютертай гар утсаа интернет гэдэг те. Одоо тэр дата гэдэг олон олон ойлголтууд энд байхаас гадна а дижитал оюут гэдэг ойлголт гэж байна. За саяны асуултанд энтэй холбоотойгоор бид тэр нэг жижиг туршилт хийжсэн аа бас сонирхолтой ярьчих. За багш бол өөрийгөө хөвлөөд ингээд аж мэдээлэл босрох хүртээ хэлбэрээр саяны дижитал хэлбэрт оруулж болдгийн бол оюутан өөрийнх нь сурсныг ши дижитал хэлбэрээр хийж болж байна тий. За ийм туршилтууд нэлээд хийж үзлээ. Ялангуяа нөгөө мянган инженерийн оюутан дээр нэг нэлээд явуулахад бас нэлээд бас гайгүй өргөн гарч ирсэн санагдгийн. Аа баг оюутан бол гэж байна. Магадгүй найзтайгаа, магадгүй өөрөө бийтэй тий. Аав ээж одоо дүүнараараа гэж байна. Одоо гар утсаараа өөрийгөө бичүүлээд юу сурсан, юу ясан гэдгээ одоо дижитал хэлбэрт өөрөө сурсан хэлбэрийг мэдээллийг оруулаад бусдаагаа хуваалцах. Аа тэрийгээ гэж байна. А бусд нь үзээд юу эндээ дүн тавих эсвэл нэг багийн хэлбэрт гээд оруулаад нөгөө бидний CDI дээр олон олон ойлголтыг ярьдаг шүү дээ тий. А blended гэдэг юм уу, томгруу англиар ярьдаг тий. Тэр олон ойлголтороо би энтгээ мэдээлэл хуваалцаж хин илүү сайн болсон бэ гэдэгтээ би энэ дүн тавих тухай бол. Тэр ийм хэлбэрээр гэж байна. Одоо дижитал оюутан гэдэг энэ зүйлийг бид нар ашиглаад оюутны мэдлэгийг бас ээж байна. А цаг хугацаанаас үл хамаарсан зайнаас үл хамаарсан тий. А байдлаар бас хийх боломжууд бас байж болно. Мөн эдэг менежмент гэх энэ их сургуулийн оюутан гэсэн алга юм байна. За гэх мэтлэн те энэ томьёог бид яаж эхнээс нь зөв сайн хийх гэж бас нэлээд олон алгатыг бас ярьж явдаг. За одоогор бол энэ смарт оюутан багш хоёр дээр үз нэлээд их олон юм тавьж байгаа шүү дээ. Яаж багш нараа хөтлөжүүлэх үү те програмуудын лицензжүүлэх үү мөн оюутан бас ялгаагүй те. За багш нараа яг дижитал контентуудыг бий болох уу гэдэг нэлийн одоо бас санаа тавьж байна. За гэтэл оюутан дээрээ яах вэ гэдгийг одоохондоо бид гэж бас нэг талдаа гаргацсан шийдлээ гэж бүрэн төгсөлтсөн зүйл бас хараахан гараагүй. Ялангуяа тэр биеэр хийдэг саяны соёсын багшийн асуугаад байгаа зүйлдээ бас сэтгэлэн лөө хүмүүс бодолцох хэрэгтэй л байна та. За нэг юм мэдээл өгчөө. За тэгэхээр ерөнхий санаа бол соёл урлагийн их сургууль дээр дижитал профессор гэдэг зүйлийг ажилуулхаас гадна одоо багш цахимаар за цахимаар контент агуулга өхөөс гадна оюутнуудаа бас тэр юу болох те ахим оюутан болоо. За тэгээд тэдрийг өөрийнхөө хийдэг зүйлийг бидэрт өөрсдөнд бичиж явуул гэдэг. А энэ дээр нь багш коммент юм өгөөд хамтарч ажиллаад магадгүй тэр сайн гаргасан тэр оюутны чинь бичлэг одоо контент чинь хүртэл таны сургалтанд ашиглагдаж болох ийм боломжтой болдог. Гэдэг нь бид бүхэн бол бас туршлагаар харсан. Акр софт 365 дээр бол гэж оюутан болон багш нарт ялангуяа боловсролын чиглэлийн байгууллагууд бол гэж хязгааргүй орон зай гаргаж өгч байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол оюутандаа гэж дижитал оюутан гэдэг ойлголтыг хийвэл оюутнууд маань өөрийнхөө гэж аккаунта өөрийнхөө одоо зөв юу сурсан, яаж сурснаа тий одоо тийм ивент гэдэг нь юу басгажулсан тийм их зүйлийг олж бас YouTube дээрээ YouTube гэх юм да Office 365 дээрээ байрлууллаа. Тэгэхээр нэг хоорондоо шийдэл явах боломж бас нэгтээ бас боломжтой болсон гэж байна. Хамгийн хэцүү нь болохоор энд яаж юм бол дата гэдэг ойлголтоос нэлээд тулдаг аа. Мэдээж видео файл учраас бас багтаамж их болно. Багтаамж их болсноороо бас нөгөө төлдөг нэгж гэдэг ойлголтууд нь бас өнөөс хамаарсан юм гарч идэг. Тэгэхээр бид нар яг энтэй холбоотойгоор мэдээлэл хуваалцахад Mobicom одоо корпорац юм да тий одоо уран телефоны оператор компани энэ төрлийн нэгэн том бас алхалт хийчих шиг боллоо. Өөрөөр хэлбэл Microsoft-ийн юу гэдэг үү? Одоо серверийг эндээ байгуулад тэдгтээ хамтын ажиллагааны гэрээ байгуулсан. А тэгээд гэж улсын чиглэлийн байгууллагууд Монголоос яаж үүсгэж үзүүлэх боломжтой гэж би болохоор ажиллаж байгаа. Бид нэгэн хэдэн уулзалт хийсэн байгаа. А ер нь цааштай гэж улсын байгууллагад тэгээ одоо нэг дотооддоо дата хэрэгж байгаа учраас хил тавсан болсон утгаар биш лээ. Тэгвэл гэж а тодорхой хэмжээний хөнгөлтүүдийг тодорхой хэмжээний сайт тодорхой хэмжээний аккаунт руу гэж тэгээ
хөнгөлтөө зарим нь бол free хэлбэрээр бас хийж болох юм аа гэсэн ойлголтуудыг бас хэрэг явж байгаа. За, зааг мэдээл суулцъя. За. За сүүлийн асуултанд хариулаад явъя гэж бодлоо. За, энэ платформ дээр багшийн ажлын гүйцэтгэлийг хэрхэн үнэлдэг вэ гэж. За, энэ яг хоч жоохон түүхтэй гихтэй болохгүй зүйл биш. Энэ жишээ нь Microsoft 365 Office 365-ийн орчинд явагдаж байгаа ялангуяа тухайн багштай, тухайн багшийн одоо нэг ажил ангитай явж байгаа бүх дата хаалгадагддаг байгаа. Хэдэн оюутан хандалт хийсэн, хизээ хандалт хийсэн, одоо чинь та нарын ирц бол энэ сургалтын дараа тасгаал гараад ир хин хизээ орж гарсан гэдэг шиг тий. За, яг энэтэй адилхан нэг шинэ энэ олон датан дээр боловсруулах хэрэгэд энийг багшийнх нь одоо тухайн хичээлд үнэлгээнд ашиглах боломж байгаад байгаа. Жишээ нь хэдэн мегабайт датаг солилцсон тий, хэдэн сагийн видео лекц яг лив явсан, ямар хэмжээний одоо видео контент агуулгыг хоорондоо шеэрлсэн, оюутан талаасаа хэр контент агуулга шеэрлсэн гэдэг энэ дата боловсруулалтыг хийж байгаад энэ дээр бол багшийн үнэлгээ урамшууллын механизмтай холбох боломж бол байгаа. За, энийг бүр сургуулийн хэмжээнд нэгтгэж гаргадаг тийм боломж байдаг. Power BI гэдэг дата аналитик хийдэг програм нь өөрөө Office 365-тай байдаг, тэр нь Teams-тэйгээ холбогдож болдгоо гэдэг ойлгож байна. За, ингээд сургалт маань ерөнхийдөө хаагдж дуусаж байна. Буян дотогш гар өгсөн байна. Асуулт байхгүй бол би багшийн мэрэгжил дэвшлэх институтийн дэд багш боловсролын багшийн үүсгийн албаны дарга лав баяр таныг урьж сургалтыг хааж өгнө хэмээн. Өрья. За, сайн бацхан уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Тэгэхээр багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтийн дэд боловсролын багшийн хөгжлийн алба шинжлэх ухааны технологийн сургуулийн нээлттэй боловсролын төвтэй хамтран 2021-22 оны хичээлийн жилд нийт 6 багц 30 модул сургалтыг зохион байгуулахаар төлөвлөсөн. За, энэ сургалтын маань 4-р багц одоо 5 модул сургалт буюу хүн төвтэй өөрчлөлтийн менежмент гэд сургалт маань амжилттай зохион байгуулагдаад ингээ өнөөдөр 3 өдрийн турш зохион байгуулагдаад дуусчин. Тэгэхээр сургалтад маань бол нийт төрийн болон төрийн бус өмчийн 41 одоо ихтэй сургуулийн 140-аас 150 орчим багш бол хамрагдаж амжилттай хамрагдаж оролцлоо. За, өнөөдрийн сургалт дуусны дараа бол одоо эрсийн наривчлсан мэдээлэл гарна. Ингээд эрсийн мэдээллийн дагуу одоо нийт 3 өдрийн сургалтанд бүрэн хамрагдсан багш нартал бол бид одоо батламж болохоор байгаа. Тэгэхээр одоо эх нэгдүгээр өдөр буюу 1 сарын 24-ний өдөр сургалтанд одоо амжилттай бүрэн хамрагдсан багш нарт бол батламж авах линк очно. Тэгэхээр та бүхэн маань тэр линкээр ороод бас сургалтын дараах одоо сэтгэл ханамжийн судалгаагаа бүглөөд ингээ батламж авах ийм боломжтой байгаа. Тэгэхээр энэ удаагийн сургалт маань бол бас нэгэн багш нар маань багшийн манлайлал, за ёс зүй, сэтгэл зүй, за багшийн хөгжлийн загварын талаар бас өөрийнхөө одоо мэдлэг ойлголтоо дэвшүүлж бас профессор багш нарын судалгаа мэдээллийг сонсож харилцсан одоо туршлага хуваалцаж хилцүүлэг өрнүүлсэн тийм нэлээ өргөжтэй сургалт боллоо гэж үзэж байна. Тэгээд бидний хувьд бол сая оны өмнө 9, 10, 11 сард бас одоо эхний 3 багц 15 модул зохион байгуулсан. Одоо 2-р сарын 23-наас 25-нд боловсролын хөтөлбөрийг загварчлахын шинжлэх нь гээд сургалт болно. За, мөн 3-р сарын 29-наас 31-ний өдрүүд боловсролын хөтөлбөрийг тасралтгүй сайжруулах нь гээд мөн одоо үлдсэн одоо энэ 2 багц 10 модул сургалт маань бол зохион байгуулагдахаар ингээд төлөвлөгдсөн байгаа. Сургалтууд маань бол яг хуваарийнхаа дагуу зохион байгуулагдан сургалт болох талаарх мэдээллийг бол сургалт эхлэхээс 14 хоногийн өмнө одоо ихтэй сургуулийнхаа багшийн хөгжлийн төвд рүү мэдээлэл илгээгээд явна. Тэгэхээр энэ дараагийн сургалтууд маань багш нар маань бас нэлээд эртнээс одоо бүртгэлээ баталгаажуулаад идэвхтэй оролцсон байхаа гэж найдаж байна. За, тэгэл сургалтын дараа бидний хувьд бол өмнө зохион байгуулсан сургалтууд, за сургалтын дараах төр үр дүнд чиглэсэн ажлууд дамжуулах сургалтууд дээр бас нэлээд анхаарал хандуулж ажиллаж байгаа. За, үүний хүрээнд л бол одоо хөдөө аж ахуйн сургууль, дахны технологийн дээд сургууль, Шихийн хутаг сургууль гэх мэт одоо сургуулиуд бол бас энэ сургалтын дараах одоо түгээн дэлгэрүүлэх ажлаа бус багш нартаа бас сургалтаа зохион байгуулаад сургалтынхаа мэдээ тайлан зүйлүүдийг бол бидний лөө бас илгээж байгаа. Тэгэхээр ер нь бол бид одоо ингээд сургалт үйл ажиллагаа зохион байгуулаад сний ха дараа бас яг энэ сургалт
хамтаас сурч мэдсэн зүйлээ тэр хичээл сургалтынхаа үйл ажиллагаанд тусгаан хэрэгжүүлэх нь бол та хамгийн үр дүнтэй. Багш өөрийнхөө тэр хичээл сургалтын үйл ажиллагаандаа хэрэгжүүлж одоо үйл зан үйл болох нь хамгийн чухал байгаа. Тэгэхээр энэ чиглэл дээр бас манай одоо сургалтанд хамрагдсан багш нар маань нэлээд их санаа төвчлөгтэй ажиллана ах гэж бодож байна. За мөн одоо янз бүрийн хичээл бичих бидэнтэй хамтран ажиллах сургалтаа сурч мэдснээрээ бэлдсэн хичээл энэ төр одоо олон нийт зүгээх чиглэлээр бол бидэнтэй хамтран ажиллахад бол үргэлж нээлттэй байх болно гэдгийг бас та бүхэндээ хэлье. Ингээд энэ удаагийн сургалтыг удирдан чиглүүлж одоо сонирхолтой ихтгэл судалгаагаа танилцуулсан шинжлэх ухааны технологийн их сургуулийн нээлттэй боловсролын төвийн одоо багш нар за мөн одоо эдгээр багш нарын маань бүрэлдэхүүн бас Монгол улсын их сургуулиас байна. Дархны технологийн дээд сургуулийн багш нар маань бас орж ирж ихтгэл одоо хичээлээ танилцуулсан. Ингээд энэ сургалтыг өдөртөнд чиглүүлсэн одоо нийт багш нартаа талархал илэрхийлье. За мөн сургалтад идэвхтэй оролцсон 3 өдрийн туршид бас одоо цаг зав боломжоо гарган хичээл сургалтад идэвхтэй оролцсон нийт одоо төрийн болон төрийн бус өмчийн ихтэй сургуулийн багш нартаа баярлалаа. За мөн багшийн мэдлэг дэвшлэх институтын сургалт хариуцсан арга зүйч маань бас энэ сургалтанд оролцож одоо мэдээлэл авч хамтран ажилласан байгаа. За энэ арга зүйчтэй бас одоо баярлсан талархсан илэрхийлье. Ингээд энэ удаагийн сургалт маань бол амжилттай зохион байгуулагдаад өндөрлж гин. Тэгээд дараа дараагийн сургалтууд бас та бүхнийг идэвхтэй оролцож биднэртэй хамтран ажиллана гэдэгт итгэлтэй байна. Мөн одоо сургалт багшийн мэдлэг дэвшлэх институтын дээд боловсролын багшийн хөгжлийн албатай хамтран зохион байгуулах сургалт хилцүүлэг заамын багшийн хөгжлийг дэмжих олон талт одоо төрөл бүрийн үйл ажиллагаан дээр бол бид нэр одоо хамтран ажиллахтаа бол үргэлж нээлттэй байх болно гэдгийг бас та бүхэнтэй илэрхийлье. Ингээд нийт одоо багш нартаа ажлын амжилт хүсье. За тэгэд сургалтын дараа бүгд нэг бүүнөрөө нэг зурга даруулчих. Та бүхэн маань камеруудаа нээгээд нэг байж ах юм бол бас зурга даруулад мэдээлэл оруулъя гэж бодож байна. За багш нар камера нээчээрэй. Сайн байна уу? Сайн байна уу? За. Энэ дамжин та ч гэсэн бас авчиж болно уу зургнуудаа байсан. За. Тий. За. За болцлоо. За баярлалаа. Та бүхэндээ ажлын өндөр амжилт хүсье. За маш их баярлалаа. За баярлалаа. Бардар шуштараа үгээд. За баярлалаа. За бүхнийг баярлалаа. Баярлалаа гэж хэлэх гээд баярлалаа. Аа за баярлалаа. За баярлалаа. За дараагийн сургалтаар уулзъя чүмөрө. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. За бүх багш нартай баярлалаа. Баярлалаа. Так, окей. Так, я хорошо буду сейчас.